За ингээд сайн бацхан уу шинэ 7 оны мэндийг хүргэж байна. Шинэ 7 оны мэндийг хүргэж байна. За ингээд энерг ба чакра химэх нэвтрүүлэх юм 44 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд өнөөдөр бол маш гайхалтай маш сонирхолтой нэвтрүүлгийг би та нартай бэлдсэн байгаа. За багшихаа дууг шалгаад өгөөрэй. За дуу маань болж гэнэ үү? Комент хийчихэд өгөөрэй. Шинэ 7 оны гой аз жаргалтай эрч хүчтэй эхлүүлж гэнэ үү манайхаа? Сайн уу? Сайхан өглөөний мэндэ гэсэн байна. Мөнгөнөө мөөгий. За сайхан өглөөний мэндэ өдрийн мэнд болж байна. Одоо баг өдөр болж байна тийм үү? 11 цаг 15 минут болсон байна. Байн дуу гэсэн байна. За окей. За ингээд монголчуудын FM 102.1 тага хамтарч хэдэг энерг ба чакра химэх нэвтрүүлэх юм байна. 40 одоо 4 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн сэдв гэвэл багшийнхан сэдв. За ухамсарын насжилт гэж юу юм бэ тийм үү? Биологийн насжилт гэж юу юм бэ? Энэ хоёрын хооронд байдаг ялгаанаас болоод бидний энерги хэрхэн дээшээ доошоо болж идэх юм бэ гэдэг сэдвэр маш чухал сэдв тийм маш хэрэгтэй сэдвэр ярахад бэлэн болоод байна. За ингээд монголчуудын FM 102.1 дээр багш нь эфир дээр ирсэн байна. Өнөөдөр ингээд FM-аас гоё засвар хийж байгаа юм байна. Бүх ингээд орчноо янзалж байгаа юм байна, засж байгаа юм байна. Тэгэд энэ эфир дээр мань айгуу засварын ажлууд хийгдэж байгаа учраас сая FM өгөх гээд, эфир өгөх гээд бас энэ холболт малболтын айгуу олон асуудлууд боллоо. Тэгж жаад эфир эхлэхэд бэлэн болсон байна. За ингээд би өөрийгөө танилцуулъя. Би номтай болог пэйж хуудсан модератор багш Мишка байна. За ерөнхийдөө миний зорилго одоо зорилго юу юм бэ? Энэ хүн нэвтрүүлгүүдийг хийдэг яах гэж одоо хийдэг юм бэ гэхлээр би өөрийнхөө амьдралынхаа туршлагаар олж мэдсэн, уншиж мэдсэн, сонсож мэдсэн, туршиж мэдсэн, үйлдэж мэдсэн энэхүү мэдлэгээ та бүхэнтэйгээ хуваалцахын тулд монголчууд ИПМ 102.1 тага хамтраад энерг ба чакра химэх нэвтрүүлгээр дамжуулан өөрийнхөө туршлага бүх мэдлгүүдийг та бүхэнтэйгээ хуваалцахыг хичээдэг. Ингээд нийтдээ 44 дугаар тасралтгүй явсан байна. 44 дугаарыг одоо 44 дахь дугаараараа бол бид нар ухамсарын насжилт гэдэг сэдвээр ярахад бэлэн болсон байна. За ингээд 44 дугаарын турш хамт байсан та нартай маш их баярлалаа. За ингээд хэдүүлээ нэвтрүүлэгтээ орох уу, лайв да үндсэн ярианы ха гол сэдвтэ орох уу, тийм үү? За би танаас нэг зүйл асууя. Яг одоо ингээд лайв үзэж байгаа бүх хүмүүс минь надын асуултанд хариулаарай. Та өнөөдөр хэд хурж байна? Наа хүмүүс асуудаг шүү дээ. Нас өдөр хэд хурж байна гэдэг шиг. Та өнөөдөр хэдэн настай вэ? За 20, 30, 40 хэд ч гэж хариулж болно тийм үү? За энэ бол бидний биологийн буюу яг л одоо махан биений мэн насжилт юм байна. Тэгвэл бидний жинхэнэ ухамсарын нас хэд юм бэ тийм үү? Та өнөөдөр бид нэг их боддог байхгүй юу? 27 гинэ. За 27 насны баяр хүргэе. 27 нас хүрэх энэ өндөрлгөөс амьдралыг харахад хэр өнгөтэй харагдаж гин гэд. Би одоо та миний өдөрт сараа сурж ирсэн бол тантай тэгж ярих нь шүү дээ. 28, 27 гэсэн байна. Энэгээр ч бараг судалгаа авчих юм шүү. 28, 40 хүрж гинэ гэсэн байна. За тэгвэл дөнгөж амьдрал эхэлж байгаа юм байна гэж. За би ингээд аура үзээд амьдралын код гаргаа суучаа надаар одоо үзүүлэх гэж орж ирсэн хүмүүстэй зориулын юу гэж хэлдэг вэ гэхээр 40 их ч нь хурж ийна ах нь хурж ийна гэж тэгдэг. Тэр үед нь би хөөх тэгвэл таны амьдрал дөнгөж эхэлж байгаа юм байна штэ гэдэг. Тэгэхээр ихэнх хүмүүс өөдөөс нөө одоо юу хийд 4 5 хүнт гаргалаа одоо штэ нэг сурч боловсруу юугаач сурхав дэч гэдэг юм уу те
50 гарч явна гэсэн байна. За та тэгвэл 50 нас гарч байгаагаа юу гэж бодож байна? Одоо юм юм сураад яах юм? Одоо би чинь 50 хүрцэн юм чинь гэж бодож байна уу? Юу гэж бодож байна? Тэгсэн чи ийм байт юм байна. Бид нар яг одоо энэ биологийн нас чинь бидний нас биш юм байна. Энэ бол зүгээр л бид нарын энэ махан биений одоо тий бидний зүгээр хэлбэр төдий нас юм байна. Харин жинхэнэ бидний энэ нас бол ухамсарын нас юм байна. Ухамсарын нас гэдэг нь юу юм бэ гэсэн чинь бидний сүнсэн бич мөнх амьдралтай шилжээд энерг энергийг шилжээд тий өөр өөр төрөл аваад ингээд явж байгаа. Тэгэхээр ухамсарын нас маань бол ерөөсөө хэдэн мянган жилийн настай байхгүй юу? За ингээд хэдэн мянган жилийн настай мөртлөө бид нар зүгээр л нэг нэг төрлөөр ингээд нэг нэг амьдрал үзээд нэг нэг хичээл суугаад тий одоо А усгээ үзэжсэн бол Б усгээ үзээд ингээд амьдралын мөн чанарт суралцаад энергийн бие маань шилжилт хийгээд явж байгаа. Тэгсэн чинь хүмүүс ингэж ярьдаг. За би одоо ингээд 50 гарцсан юм 50 гарцсан юм чинь тий 60 гарцсан юм чинь зарим хүмүүс бүр 70-тай 80-тай хүмүүс ирж үзүүлж байна. Тэгсэн чинь ингээд 70-тай 80-тай хүмүүс ирж үзүүлэхдээ аа миний сүнсний даалгавар ийм байсан юм уу? Нэрээ би ийм хийх дуртай байсан шүү дээ. Цаа цаас та одооноос амьдралаа өөрчилнө гэд гарч байгаа хүн байна. Гэтэл заримдаа 25-та хүүхд орж ирээд тий ингээд чи ийм юм байна гэж ярихаар ямар ч амьдралыг итвэхгүй, ямар ч юм энержи байхгүй, энерг байхгүй тий зүгээр л ингээд үгүй надад бүр амар утгагүй байдаг, ингэсэн тэгсэн гэл бөө асуудал бөөн золон тоочоо сууж байгаа чишэний. Тий ингээд бодож байна, маш гайхаж байна тий юу гэсэн юм бэ? 80-та хүн отоо л амьдралаа эхлэхэд гарч яхад 20-та хүн амьдрал нь дуусах гэж байгаа юм шиг явж байна тий. Энэ хоёрын хооронд ч нэг сонин нэг юм цикл олж харна да тий. Би бол ингээд өдөр болго өөр өөр настай тий өөр өөр амьдралын туршлагатай хүмүүстэй уулзч яддаг учраас тэр цикл над дээр ингээд харагдаж байгаа байхгүй юу? Хүй юу вэ? Сая юу болоод өнгөрөө гэдэг шиг тий. За тэгэхээр энэ юу юм бэ гэж би гайхаад цаашаа унсаж судлаа, мэдрэлээ өөрийнхөө амьдралын маш олон одоо кейс багш нарын туршлагуудыг анализ дүгнэлт хийлээ. Би бүх мэдлгүүдийг олж аваа та бүхэндээ хуваалцахаасаа өмнө эцсийн дүгнэлт буюу өөрийнхөө дүгнэлттэй холбоосулж ярьдаг. А би хин нэгний ямиг дамжуулдаггүй. Хин нэгнээс ч юм уу ямар нэгэн номноос ч юм авсан тэр мэдлэгээ дамжуулж байгаа бол энэ бол дамжуулж байгаа мэдлэг шүү гэдгээ хэлдэг. А цэвэр надаас өөрөөс нь гарсан мэдлэгийг бол би ингэж олж мэдлээ гэж хэлдэг те. Яг тэрэн шиг би ингэж олж мэдлээ. Би бүр ингэж энийг хүн болгонд ориод ингэж те бүр тарамаар ингэж санагддаг. Юу вэ гэхэлэр бидний ухамсарын насжилт гэдэг чинь шал өөр зүйл байдсан байна. Бидний энерги би чинь ингэж өдөр болгоны ха төрөлт болгоноор өөр өөр туршлага мэдрээд явж байхдаа бид нар яг өнөөдөр ухамсарын насаа гаргая гэвэл маш өөр одоо маш өөр нас гарч ирэх нэ. Нөгөө 40, нөгөө 50, нөгөө 20 гэдэг нас чинь гарч ирэхгүй нэ. Бид нар чи хэдэн мянган, хэдэн 100, хэдэн 90 ингээд дамжсан хэмжээний тэм сүнсэн бие буюу энергийн шилжилт тэгээд явж байгаа аялагч одоо сүнснүүд байгаа байхгүй юу? Бидний явах цаг буюу очих газар гэгэрэл буюу гэгэрсний дараа бид нар сансар окторгуун ажилт те өөр хин нэгний амийг бүтээх ажилт эсвэл дахиад дэлхий рүүгээ даалгавар болж ирээд өөр нөгөө замаа олохгүй байгаа хүмүүсийн хажууд нь нөгөө одоо нэг даатгагч тэнгэр гэдэг шиг тий хардаг тэнгэр нь болоод хажууд нь сахиусан тэнгэр нь болоод хүй чи ийш явчаач тийш явчаач гэдэг ингээд зарим хүмүүсийг бол зарим одоо бэрдийн бид төрдөг ч юм уу те ийм төрлийг авсан хүмүүс бол үүрэг даалгавар нь өөрчлөгдөж эхэлдэг. Энэ бол бэрдийн ертөнцийн гэдэг нь юу вэ гэхээр одоо эн юм боё бидний арга байлгийн бэлгийн амьдрал бус энэ бол нөгөө мөнх бусын амьдрал биш бид нар үхээд одоо төрөөд үхэж байгаа амьдрал биш харин эсэргээрээ 100 жил магадгүй 200 жил таны даатгалаар те хин нэг өөрийгөө чиглүүлэх гэж явж байгаа хүмүүсийн сахиусан тэнгэрээр очдог. За тэгэхээр яадаг вэ гэхээр айгүй олон төрлийг аваад өөрөө бас энэ мөнхсийн амьдралд амьдраад үзчихсэн сүнсэн биеүүд чинь ямар нэгэн өмсгөл зүйлдэхгүй ямар нэгэн бие махбод гэсэн тийм юмгүй зүгээр л юм энерг болцсон тэ хажууд маань бидрийг ингээд чиглүүлэх гээд туслах гээд ингээд явж яд юм байна. Та ч гэсэн магадгүй хизээ нэг өдөр тийм даатгагч сахиусан тэнгэр болохыг өгөөсөхгүй. Энэ бол зарим талаараа харахад төрөл дээшилж байгаа боловч зарим талаараа харахад одоо бидний ингээд зэрэгцээ орж байгаа маш олон ертөнцүүд байгаа. Зарим дээд төрлийн ертөнцүүдийг харахад айгүй бас айгүй даалгавартай те нөгөө нэг хүмүүсийг чиглүүлэх гээд туслах гал явж гин. А доод ертөнцийн зовж байгаа сүнснүүдийг харахад бол айгүй үүрэг даалгавартай айгүй зоригтой төрөл дээшилсэн байгаа байхгүй юу? Дахиад ингээд төрөл авахта 100 жил магадгүй 200 жилийн дараа хүний төрлийг авч магадгүй эсвэл бүр дээд сүнсэн бие рүү шилжээд явж магадгүй. Тэгэхээр энэ сүнсэн биенүүдийн аялал гэдэг зүйл бол ерөөсөө зогсошгүй, ерөөсөө дуусшгүй, ерөөсөө үргэлжлээл махан биеэ солиод явж яадаг. Гэтэл бид нар энийг мэдхгүй юу гэж боддог вэ гэхээр хүмүүс ингэж боддог.
нэг л амьдрах амьдрал те, нэг л амьдрах амьдрал би 50 хүрч байна, 60 хүрч байна. Одоо уусан ч яад, одоо ер нь буруу амьдарсан ч яад, ер нь юм юмыг үдсэн ч яад ингэж ярьдаг. Үгүй. Энэ бол бидний бодож олсон хамгийн буруу ойлголт юм байна. Яагаад вэ гэвэл таны сүнс чинь өөрөө хэдэн мянган төрлийг авсан атал суралцаагүй та дахиад төрөөд ийн гэдэг чинь та гэгэрэл буюу яг эцсийн цэгтээ очиогүй суралцж байгаа буюу шинхэн сүнслэг гэсэн үг аа, ойлгүй. Яг л адилхан нөгөө хичээл маань дуусаагүй явж шít те. Нөгөө мэдж олж мэдэх боловсрал маань болоогүй явж шít те. Тэгэхээр бид нар яг нөгөө очих цикл нөгөө гэгэрсэн төвшөндөө очиогүй байгаа бол дахин дахин төрөг төрөлдөө очиж л бол бид нар чинь завгүй юм байна. Бид нар чинь маш их юм үүрэг даалгавартай байна. За ямар өнөөдөр та 70 хуржсэн ч 80 хуржсэн ч 90 хуржсэн ч үргэлжлээд амьдрах амьдрал байгаа гэдгээ мэдчил та чинь үе би сурыг боловсрыг мэдээ би дараагийн төрөлдөө тус болохын тулд өнөөдөр үххийнхээ өмнөх өдөр үхгээ сууж явахтаа ч гэсэн нэг өгүүлбэр чамаагүй уншиж дараагийн сүнсэн бие илүү бэлтгий гэдэг тийм зоригтой тийм тэмүүлэлтэй болох нь айна л та. Тэгсэн чинь бид нар маш буруу ойлголтод төрж явдаг байхгүй. Тэр нь юу гэсэн юм гэхээр бид нар ерөөсөө л тий одоо нэг л амьдрна. Ингээд бид нар махан биеэр нэг амьдраад одоо бид тэд түрээд явах юм чиста юу ч хийж болно. Та өнөөдөр бодоод үз. Махан биеэр нэг л амьдрна гэж бодож байгаа нэг л амьдрах юм шиг амьдарч байгаа та бол маш буруу явж байгаа гэсэн үг. Яагаад вэ гэхээр нэг л амьдрах юм чинь тэгсэн ч яадын, ингэсэн ч яадын, тэ буруу зүрх юм хэрэглэсэн ч яадын, одоо юу гэдэг нь алкохол хэрэглэх энэ төр гэдэг дээрээ ямар ч тийм одоо нүг хамаагүй те бүгдийг хэрглэж үзмээр ингээд санагдаад амар шунал тачаал та хөтлөгдөд маш доод ертөнцийн доод биеэр явж гэн гэсэн үг байхгүй. Харин эсрэгээрээ хүүе дахиад төрх юм байна. Нэг амьдрал биш юм байна. Бидрийн одоо ухамсарын насжилт гэдэг чинь шал өөр зүйл байгаа юм байна. Би төрөөд ин гэдэг чинь сургалт маань болоогүй гэсэн үг. Тэгэхээр би өмнөх төрөлдөө ч гэсэн сургалтаа дээшлүүлж чадаагүй ч юм уу те эсвэл чадсан байсан ч энэ төрөлдөө төрөхөөр бид нар бүх юмаа мартаж турдаг байхгүй юу? За яагаад вэ гэвэл энд байгаа сүнсэн биед бид нар энерги шилжилт хэдэн мянган настай гэдэг ээж бид нар яагаад юм мундаг биш байгаа гэж магадгүй зарим хүмүүс бодож байгаа. Үгүй амьдралын хуур хавьл буюу энэ ян ертөнц буюу энэ арга бэлэг мөнгөсөн ертөнцид бид нар төрөхөд бид нарт бүх зүйл шудраг хуваарлалтад орж байгаа байхгүй юу? За та шудраг ертөнц рүү шилжлээ. Энэ нь юу гэсэн юм бэ гэхээр бүх тэгц хэсэг хэлэн тэ бүгд бүх юма мартэ. Өмнө нь мянган жил төрсэн асар гигантын хүн ч юма мартэ. Юу ч дүнгэж одоо амтны төрлөөс дүнгэж хүн болж төрөх гэж байгаа хүн ч юу ч мартэ тэ. Тэгээд яг энэ ян буюу энэ одоо мөнхсөн амьдрал төрөөд хинэн хичээсэн нь өмнөх одоо тэр эрдэм мэдлэгээ олж чиглүүлж хөгжүүлж явъя гэдэг тэр шудраг ертөнцид бид нар одоо ирж байгаа байхгүй юу. Тэгээ им шудраг ертөнцид ирээд нөгөө хичээгээд, бясалгал хийгээд, йог хийгээд, уншаад, бичээд, танаас илүү эрдсэрээд, танаас илүү орой унтаад, танаас баг идээд, танаас илүү одоо юу гэдэг нь тэр хэргэлж үзье гэж бодож байгаа бүх зүйлийг өөрөө огоороод те ингээд явж байгаа тэр сүнсэн бий бол нөгөө айгуу шудраг хандаад дэлхийн ертөнд байгалийн хууль, энергийн хууль өөрөө заа чи маш их хичээж байна. Чи өмнөх насныхаа мэдсэн энэ мэдлэгийг энэ зүнс өнг энэ чадварыг одоо хэрэгжүүлж болно гэдэг тэр зөвшөөрөл олгогдчихэдэг. Тэгэхээр нөгөө хүн чинь гинт байж байгаад айгүй тийм гэгэрнэ гэдэг чи юу юм бэ гэхээр ганцаараа аглагч сууж байгаа ч юм уу эсвэл ингээд зүгээр байж байгаад ухаарахыг хэлээд байгаа байхгүй юу? Ухаарал гэдэг чи асар том юм. Хин нэгэ ухаарал заамаа чи энэ одоо доктор профессор авлаа гэж байгаа юм шиг те одоо чи докторийн зэрэг авлаа гэд нэг диплом өгч авж байгаа юм шиг нэг тийм бод зүйл биш. Ухаарал гэдэг бол хүний дотоод мөн чанараас гарч ирдэг байгаа байхгүй юу? Бүр гинт ингээд ухаараад дэлхийн ертөнцийг өнгөрсөн одоо ирээдүйтэй нь хараад те бүх зүйлийг хараад ухаарад ирсэн үнийг л гэгэрж ингэж хэлээд байгаа. Тэгэхэр чин одоо тэр ухаарлыг л бид нар олж мэдхийн тулд ингээд яваад байгаа байхгүй юу? Ерөөсөө ингээд аюу олон сүнсэн биеийг ингээд огоорол те аюу олон төрлийг бид нар мэдхгүй. Тэг бүх зүйл бүх юма мартаад ингээд ирсэн шудраг ертөнцид бид нар дандаа хичээснийгээ хичээсэн хүмүүсээ хичээгээ тэр эрдэн мэдлэгийг олж авсан хүмүүсийгээ ерөөсөө ойлгодоггүй. Зүгээр л тэрийг олоод авсан юм шиг. Юу вэ гэхээр 3 настай охид өнөөдөр ингээд Моцарт те хөгжим тоглоал ингээд сонгодог урлагийн ертөнцийн сонгодог урлагийн тэр нөгөө нэг ритмгийг өндөр болгож ийн гэдэг шиг те нөгөө нэг левлийг ахиулж ийн гэдэг шиг тэр зүйлийг хийж яхад нөгөө хичээгээгүй байсан юмс гайхдаг байхгүй надад энэ бэлгийн авьяас байхгүй а энэ хүн бол угаасаа дэлхийн ертөнциос бэлгийн авьяас та төрсэн юм байна. Бэлгийн авьяас та төрсэн учраас энэ хүн юм ондаг а би бол байхгүй гэж үгүй. Яг адилхан бид нар боломжууд байсан бүгдэнд нь энэ
ирээд сан гэд тэр хүн өмнөх төрөлтөө илүү их хичээс учраас энэ төрөлтөө илүү одоо махан биенийхээ насжилттай хувьд илүү бага залуу наснаасаа өөрийнхөө эрдэм мэдлэгийг сэрээгээд яг нөгөө сүнсний сэрэлт явагдаад ингээд өөрийнхөө ур чадрыг хөгжүүлээд явсан. Ер нь бол урлагийн хүмүүсийг сэрсэн сүнс гэж үздэг. За энд урлагийн үн гэхээр зүгээр нэг ингээд нэг жижиг шажиг авьяас бэлгтэй хүн биш. Яг жинхэнэ онгод нь ороод хэдэн зуун жил тэр хүн амандаа аялж явах тэр дууны үгийг бичээд аяыг бичээд эсвэл тэр гой сонгодог аяыг тэр гой сонгодог бүжгийн дэглэлтийг ч юм уу те тэр үнэхээр хүний хөөх гэж дуу алдмаар зүйлүүдийг төрүүлээд байгаа хүмүүсийг бол урлагийнхан гэдэг. Энэ урлагийнхан бол өөрөө сэрсэн сүнснүүд гэж яддаг. Тэд нар өөрсдөө цанаас ингээд сэрсэн буюу өөрийн биеэ олоод авцсан. А энэ бид нар бусад ингээд урлагийн биш хүмүүс яаж юм гэхээр адилхан боломжтой. Адилхан яг тэр авьяас бэлэг чадвар бүх юм нь байгаа хэдий боловч хичээл зүтгэл хөдөлмөр оролтлого өөрөө дутуу. Тэгэхээр 99% оролтлогоос 1% амжилт байхад ингээд хүн авьяас бэлэгтэй болд юм байна гэж бид бүхний бибидээ хэлдэг үг байдаг шүү дээ. Тэгэхээр яах вэ гэхээр бид нар чинь тэгтээ тэргүй энэ ухамсарын насжилтаа сэрэхийн тулд ухамсарын насжилтаа олохын тулд бид нар яах вэ гэхээр хичээх зүтгэх хэрэгтэй болж байгаа байхгүй юу. Хичээсэн зүтгэсэн хүн болгон үр тарай үр шимээ хурааж авна. Энэ үр шим бол эд баялаг бол бөөр 4 5-т те эд баялаг бол бүр инээдэм. Тэр бол зүгээр л ороод ирнэ. А харин дотоод баялаг дотоод мэдлэг дотоод хүчтэй тэгээд юмнд ингээд хандах ингээд ертөнцийг харах нүд мэлмийн нүд нэгдэн гэдэг бол хамгийн том баялаг болж байгаа байхгүй юу. Ингээд бид нар чинь нөө насжилт буюу ухамсарын насжилтандаа төрөл болгон дээрээ тодорхой хэмжээний ахиц дэвшил гаргаад өөрийн тодорхой хэмжээний эрдэм мэдлэгээ нэмээд өөрийн хичээл зүтгэлээр олж авсан тэр эрдэм мэдлэгээ сүнсэн биендээ наагаад явж авах хэрэгтэй юм байна. Гэтэл бид нар ингээд буруу шал буруу боддог. Юу вэ гэхээр а би нэг л төрж нэг л өгөх юм чинь яаж ч амьдарсан яадын хүн хуурсан ч яадын хоёр их нартай байсан ч яадгийн энэ нэг биеиг гэд ингэж бодсон хүний хийж байгаа үйлдэлүүд бол үнхээрийн одоо тий өрөвдөлтөд үйлдэлүүд ээж яадаг. Яагаад гэвэл тэр өө би 60 хүрсэн юм чи одоо болоо би сурахгүй мэдхгүй гэж бодхно. Өө би 70 хүрсэн хөгшин болсон хийдгээ хийцэн төрүүлдгээ төрүүлсэн юм чин одоо би юу хийдин гэж бодхно. Үгүй юм байна. Үгүй. 70-60 гэдэг бол зүгээр л хэлбэр төдий нас юм байна. Харин та ухамсарын нас гэдэг зүйлдээ илүү ухамсартай андаач тий. Надад ухамсарлахгүй нас байгаа юм байна. Энэ нас маань өөрөө цаашаа үргэлжлээд явж байгаа юм байна. Өнгөрсөнд үргэлжилсээр ирсэн юм байна. Одоо би энэ төрөлдөө үргэлжлүүлэх буюу энэ төрөлдөө би чинь level одоо шат ахиулах ёстой юм байна штэ гэдэг ухамсарлаж эхэлвэл хүн өөхийнхөө өмнөх өдрч ном бичээ сууж явах боломжтой байгаа байхгүй юу. Өөхийнхөө өмнөх өдрч гэсэн нэг юм зүлгээд нэг юм хийгээд нэг хүнд сургаал хэлээд нэг хүнд тур сурсан мэдсэнгээ гоё ярьж өгөөд те бичиж өгөөд ойлгуулж өгөөд мэдрүүлж өгөөд ингээд явж явах боломжтой гэдэг юм байна. Гэтэл бид нар нөгөө нэг л амьдрын нэг л өхөн гэдэг энэ одоо мөнх бүсийн амьдралын энэ жижигэн тойргид өөрийгөө нэг л ертөнцөөс нэг л өнцгөөс харчаад тэрэндээ ингээд долдуудаад тэгээд ингээд ерөөсөө тэр байдалтай өөрийгөө гацаачдаг. Тэгэхээр би танд энэгээрээ юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр яг одоо та 40-тэй байлаа гэж бодоход та 20-тэй юм шиг, 10-тэй юм шиг тий 30-тай юм шиг, хиттэй юм шигч байж болохоор байгаа. Энэ бол таны ухамсарын насжилт буюу өөрийн бодол санаанаас гарч ирж байгаа. Тэгэхээр та хорвоо дэлхийн уудам хийх ажил их байна. Таны энэ төрөөд хүн болж төрөөд ийн гэдэг чинь танд дахиад мэдэх сурах зөндөө олон төрлүүд байгаа юм байна. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр яг одооноос эхлэн та аль насан дээр очимоор байна? 20-той байхдаа та хамгийн их эрчвчтэй байсан юм уу? 10 настай байхдаа хамгийн аз жаргалтай байсан юм уу? Та 30 настай байхдаа хамгийн их хийж бүтээсэн юм уу те? Энэ одоо хийж бүтээж байгаа энэ насан дээр яг ингээд очих хэрэгтэй байна. Тэгэхээр та биологийн насаа бол нэг тэгэж зүлгээл, тордоол, бодоол, тэрэндээ ингээд айгуу дулдуудайл те. Өө би чи одоо ийм хөшөө юм чинь гэдэг юм уу? Ийм настай юм чинь гэж бодохгүйгээр өө нэрэ би чинь 20-той юм шиг сэтгэж болох нь байна. Тэгтээ тэргүй миний ухамсарын насжилт маш олон үеийг хідэн төрлийг аваад төрөөд үхээд ингээд явсан ойлгомжтой учраас миний дотор асар их эрдэм мэдлэг зөн совин байгаа юм чинь би тэгвэл өнөөдөр энэ амьдралаа утга учиртай өнгөрүүлээд өөрийнхөө мөн чанарыг олоод дараа төрөлтөө буюу дахиад миний сүнсэн би энэ махан биений хэрэгцээ дуусгаар дахиад шилжилт тэгээд явахдаа махан бие гоё гой үлдээгээд те одоо зөв зохистой гэдэг шиг те зөв зохистой гой
зөв зохистой гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр хитрхи өвдөж чаддахгүй те хитрхи ингэж бүр ингээд махан бие бие өмсөх хувцас ингээд салбаалгаад налбаалгаад урцсан тэгээд халтаалгаад ингээд сэмэлцэн өмсвөл ямар муухай хүн ямар муухай юм айдлсан юм бэ гэж хүмүүс хэлэн шүү дээ те харин өмсөн хувцас угаагаад эндүүдээд маш гоё дэгжин нямба өмсч зүүж идэлч хэрглэжээ дахиад шинэ хувцас аваад өмсдөгшгэ хандаач э гэж одоо жишээ авч ярьж байгаа байхгүй юу тэгэхээр Тэгэхээр бид нар одоо нөө махан бие хит өвдүүлэхгүй хит зовоохгүй хит тарглуулахгүй хит тураахгүй тий тэгэж янз бүр өвлийн үзэж нүдам хамраама янз янзаар солихгүйгээр харин яг ингээд гоё ихэс төрсөн биеэр нь ингэж тий өөрийгөө үлдээчээд үргэлжлүүлээ сүнсэн биетэ дараагийн амьдрал руу шилжих үед илүү их мэдлэгтэй илүү их туршлагатай болохын төлөө энэ амьдралдаа бид нар одоо чармайх хэвээр юм байна. Чармайн гэдэг нь үнэхээр хичээн гэсэн үг. За тэгэхээр хүмүүс ингэж боддог те юу гэж боддог вэ гэхээр би одоо юу гэдэг айгүй ингээд 10 жил бэлсгал хийлээ гэд хүмүүс ярьдаг байхгүй юу тэгэхээр би за та 10 жил юу хийв 10 жилийн бэлсгал танд юу мэдрүүлв юу бодуулв та энэ хугацаанд юу тулав гэд асуухаар өөдөөс юу гэдэг вэ гэхээр гэнэхч яг ерөнхийдөө айгүй гой тайвширсан те тэгэд нэг ч нэг гоц гойд юм болсонгүй гэж хэлдэг энэ юу гэхээр Та маш их цаг хугацаа алдчихна. Та 10-ийн 10 жил тэр бэлсгал гэдэг зүйлийн сүнс рүү н ороогүй байна. Мөн чанар руу н ороогоогүй байна. Чармаагаагүй байна. Хичээгээгүй байна. Тэгэхээр хин нэгэн бэлсгалын багш нар хвчлээ юу гэж хэлдэг байх вэ? Битгий яар, битгий сандар одоо удаан бай, чимээгүй байч гэдэг юм уу те. Ингээд хэлээд хар чин нөх хүмүүс ингээ юугээ бодчихдгүй вэ гэхээр аа за би яарах гэсэн юм байна. Үгүй юм аа. Бид нарт бүхэл бүтэн нэг төрөл энд те. Нэг төрөлтөө бид нар амьдарч штеп. Бүхэл бүтэн нэг төрөлд бид нар юм суралцах гээд ирсэн сүнсэн биеийг өө яах вэ яах вэ чармаахгүй бай хичээхгүй байс хүчин сунлаа агаар гэд ингээд харч хүмүүс тэр хоёрын дунд байгаа заагийг олж харддаггүй байхгүй. Тэгэхээр хүчин сунлаа агаар нь гэдэг нь итгэцдэхгүй болоод тайван чимээгүй амар амгалан болоод явна гэж боддог. Үгүй харин бид нар ингээд үнэхээр мөн чанарынхаа араас бол хичээл зүтгэл гаргаж те. Одоо бүр ингээд дурлаж те бүр ингэж араас нь хөөцөлдөж бүр нэхэж те бүр ингэж бүр чинж сэтгэлээс чармаамаар байгаа байхгүй аа хүн жинхэнэ мөнгө авахын тулд ч юм уу те эд баялаг авахын тулд бол бид нар сүнсээ өгөхгүй штэ яагад гэвэл тэр чи угаасаа тийм сүнсээ өгөөд ахаар тийм үнцэнтэй биш байхгүй тэр зүгээр л бид нарын махан биеийн анхан шатны хэрэгцээг хангахын тулд мөнгө байх уу байх л ёстой зүйл хувц санар байх уу мэдээж байх л ёстой зүйл тэрэнд ингээл би нэг айгүй гой үнтэй те Би одоо нэг 5 сая төгрөгийн хувц сарчвал гэл бүр сүнсээ өгнө гэж тийм юм байхгүй шүү дээ тий. Өө сайхан дэгжин материалаар хийсэн сайхан хувц анаа л гэл өнгөрнөөхөөс ш бүр үсээ залгаагаал тий. Тэрний араас ингээл бүр хизээж дэр бододоо санагдаал тихгүй байхгүй. Яагад вэ тэр тийм хэмжээний үнцэнтэй зөөл биш байхгүй юу? Харин миний дотоод мөн чанар, миний зүрх сэтгэл, миний сурахыг мэдхийг хүсэж байгаа тэр зүйл, бэлсгалтай цаг гаргаж байгаа энэ зүйл үнхээрийн сүнсээ өгөх буюу дурлаж, бүр ингэж агшинг мэдэрч те, бүр ингэж чармайж хийх ёстой зүйл байгаа байхгүй юу? Миний бүгөөд та бүгдийн тийм үү? Тэгэхээр энэгээрээ бид нар юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр та яг одоо хиттэй буюу биологийн нас чинь хиттэй байхаас үл хамааран өөрийгөө та хиттэй вэ гэж бодмоор байна. Та одоо хиттэй болохыг хүсэж байна. Та надаа хэлдэ 20-той юу 30-той юу та өнгөрсөн амьдралд хамгийн одоо тий эрч хүчтэй цоглог амьдралдаа ингээд айгүй гой аз жаргал мэдэрч ирсэн хитэн нас байсан таны хувьд та тэр насн дээр очиж болох байхгүй очин гэдэг нь би махан биеэр очин гэж хэлээгүй ухамсараараа буюу тархиараа зүрхээрээ сэтгэлээрээ үйлдэлээрээ очиж болно Хүн алтаа хүн байж болно 20 настай хүн шиг сэтгэлгээтэй байж болно гоё залуу яриатай гоё залуу ирч хүчтэй тий хүнээс энерг гэдэг зүйл бол ерөөсөө байнга л урсаж энерг гэдэг зүйл чи хөгшөрдгөө байхгүй юу тэгэхээр юу вэ гэхээр алтаа хүнээс алтаа хүний энерг гардгүй байхгүй юу одоо та нар настай хүмүүсийн энергийг үзэхээр яадаг вэ гэхээр настай хүмүүс хүүхдийн энерг хоёр айгүй адилхан төстэй байдаг юу вэ гэхээр яг адилхан асар гэрлийн энерг цацруулсан явж байгаадаг хүмүүс хвчлэн настай хүнийг бол энергчгүй юучгүй болсон байх гэж боддог үгүй энэ худлаа эсвэргээрээ настай хүн дотроо асар хинэрэгтэй мөртлөө
махан бий буюу биологийн нөгөө эрдэс бодис шимт тийжэл нь дутагдаад биологийн биенийх нь илчилж ялцралт явагдаж байгаа байхгүй. Тэр нь юунаас болж байгаа юм гэхээр идсэн уусан тэгээ өөртөө нөгөө дасгал хөдөлгөөн хийсэн хийгээгүй гой зүйл идсэн идээгүй мацаг барьдаг байсан байдгаас болоод нөгөө өмсгөл зүйлтэй бид нар муха алгачж байгаа байхгүй тий. А тэрнээс биш нөгөө өөрийнх нь ухамсар буюу дотоод энерги асар хүчтэй хэвээр байгаа байхгүй. Настай хүнтэй ингээд юм яриас ухаарны байхгүй цай уугаал хамтдаа суугаал боо халаал амьдралын илтэпс ирээн барааныг яриа сумар санагддаг шүү дээ тий. Юу вэ гэхээр тэр хүн чинь гой энергитэй байгаа байхгүй. Сайхан энергитэй байгаа байхгүй. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр настай хүний энерги бол айгүй гой цацарч идэг харин эсрэгээрээ бод боё биологийн биетэйгээ өөрө андуурчдаг. Тэгэхээр манай Монголын эмээ өнөр яадаг вэ гэхээр за би одоо хөксөрсөн хүн эмээд нь тэр юу тэр хэрэггүй ээ энэ хэрэггүй ингэхгүй тэхгүй гэдэг ингээд хөксөрчөөд юу хийхээ мэддэггүй байхгүй. Яад бол надад нөгөө залуугийн ирчүүч байхгүй. Залуугийн амгалан зам байхгүй гэд. Үгүй. Эсрэгээрээ танд бүр тэг ингээд бүр залуугийнхаас чинь илүү ирчүүч байгаа байхгүй. Тэр ирчүүчийг та оюундаа буулгана. Аа махан биений дасгал хөдөлгөөн ч юм уу тэр зүйлд буулгах ихээр угаасаа авцалдахгүй. Ягаад гэвэл биологийн бие чинь өөрөө хэмжээ хязгаартай буюу насжилттай байхгүй. Аа харин таны сүнсийн энерги бол ерөөсөө насжилттгүй. Тэр чин хэдэн мянган жил насна, хэдэн зуун жил насна, хэдэн зуун төрөл авна. Тэгэхээр та юунд санаа зовном бэ тий. Тэгэхээр та ерөөсөө өнөөдөр хиттэй байхаас үл хамааран хөөе би нэрээ эрхийн эргүүлэх юм байна. Номоо унших юм байна, ном бичих юм байна, өр хүүхдүүдтэй гоё өөрийнхөө амьдралын туршлагыг хуваалцах юм байна. Өөрийнхөө дараагийн төрлийн туршлагыг мэдхийн тулд энэ насандаа би хичээл зүтгэл буюу бясалгал йог хийх юм байна гэж ингэж бодож явах хэрэгтэй гэдэг юм байна. Ингэж бид нар дараагийнхаа төрөлдөө өөрийгөө бэлтгэх хэрэгтэй гэдэг юм байна. Юу вэ гэхээр ууланд бид нар ямар ч ингэж бэлтгэлгүй ингэж явхаар тий айгүй ингэж хэцүү бартаасаа туулаад л өсөөд л дараад л явдаг шиг бид нар ингэж энэ насандаа би нэг л амьдрал нэг л өхнө гэд бодоод хамаагүй юм идээд хамаагүй байдлаар амьдраад тий хамаагүй энэ тансаглалт ингэж өөрийгөө бүр ингэж оорулаад тий ингэе явах юм бол бид нар чинь дараагийн сүнсэн бий айгүйх зовх байхгүй яах вэ гэхээр юу ч нэг нэг сүнсэн биений буюу сүнсний өвчин талаар ямар ч мэдлэг байхгүй тий шүтлэг байхгүй ихтгэл байхгүй залбирал мөргөл байхгүй уучлал эрүүл байхгүй тэгэл ингээд нас барах төхөр айгаал тий нүхмэргүй санагдалаад яагаад нүхмэргүй санагдчих ингээч та энэ амьдрал торогдож байгаа одоо биш айж байгаа байхгүй юу вэ гэхээр айл төрөлд очих бол одоо юу туулаг бол танд очих үед ээ гэж танд очих үед ээ гэж айж байгаа хүн яаж юм тэгэхээр та энэ насанда зүв зүйтэй сайхан зүйл маш багыг хийж байгаа гэсэн үг. А тэрнээс биш үнэхээр өөрийнхөө хийхийг хийцэн хүн бол үхэл гэдэг бол аз жаргалхгүй юу? Юу гэхээр за дахиад төрөлтэй дахиад шинчлэлт буюу би миний сүнсэн би дараагийнхаа шилжилтийг хийж гэн гэдэг ингээд айгүй гоё. Өвчин тасвар би жаргалтай өмнө нь хийсэн үүлийн үрээ би давна гэд ингээд жаргаа сууж явах байтал би өвдчихлөө хавдчихлаа энд хатгаад тэнд ингээд гэд айгүй нөө өөрийгөө айгүй тийм ухамсарын үед айгүй төвөгтэй байдалд оруулж яадаг. Тэгэхээр өвдөлтөө ч гэсэн мэдрэх хэрэгтэй байхгүй бид нар. Яг хаана нь янгинаад байна? Хаана нь ингээд батаараад байна тий? Хаана нь таныг бүр тэсвэр алдтал юу юм гэдгээ бүр мэдэрнэ. Нэг бүрчлээ алхам алхмаар нь мэдэрнэ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр та өмнө нь хийсэн үүлийн үр буюу ингээд зүрх сэтгэлийн хэрийн сэтгэлийн бохирдол биеийн бохирдлоо гаргаж ийн гэсэн үг байхгүй. Тэгээд энэ бохирдлууд чинь бид нар хертэ аягыг угаахын тулд зүлэгдэг үсттэй. Зүлэхгүй тэр аяга чи зүгээр усаар зайлаад байвал болохгүй шүү дээ. Тэгэхээр зүлэн гэдэг бол хичээл сэтгэл гарж ийн гэсэн үг. Тэгэхээр бид нар өвчин зовлон буюу асуудлаа мэдэрж ийн гэдэг бол өмнө хийсэн үүлийн үрээд зүлэгж байгаа байхгүй. Зүлгээд өөрийнхөө тулах ёстой зүйлийг дуулж ийн гэдэг бол та дараа төрөлдөө маш гоё замыг бэлдэж өгч ийн гэсэн үг. Хүмүүс ингэж боддог. Аа тэгээ дараа төрлөөс санахгүй юм чинь тэгээ дараагийн төрөлдөө юу ч санахгүй мэдхгүй юм чинь яач ч үгүй яад ингэж. Энэ бол асар олон зүйлийг мэдхгүй, хараагүй, мэдрээгүй, уншаагүй, сонсоогүй хүний ойлголттой. Юу вэ гэхээр дараа төрлөө яагаад мэдрэхгүй гэж бид нар бүр бэлсгэл хийгээд өмнөх одоо төрлийнхаа насчилтуудыг олж хардаг штеп. Өмнөх амьдралуудаа хардаг. Өө би чи ийм хүн ингэж явж ирсэн юм байна. Тим хүн тэгээд явж ирсэн юм байна. Надын амьдралд бас нэг ийм үе байсан юм байна гэд айгу ухтах учиртай санагддаг штеп тий. Тэгэхээр хүмүүс нөгөө нэг санахгүй мэдхгүй гэж байгаа зүгээр мэдхгүйгийн
асуудал байгаа аахгүй, тийм зүйл мэдхгүй, ерөөс итгэхгүй аахгүй. А эсвэргээр бол яг ингээд бясалгалд ороод, йогд ороод, амьдралын мөн чанарт орсон хүн бүх боломжтой гэдэг зүйлийг хараад, нотолсон тэр тойргоос гараад, нотлоогүй тойрог руу тэмүүлээд, нотлоогүй тойрогт 70% байгаа юм байна, нотолсон тойрогт 30% байгаа юм байна гэдгийг олж хардаг. Тэгэхээр бидний нотолсон энэ чиг тэр чиг гэл ингээд бие махбод болгоод бит эд зүйл болгож байгаа зүйлүүд бол ерөөсөө 30% бидний нүдийг таглаж байгаа байхгүй. Зөвхөн 30% л юмд бид нар үү гэж сэтгэл ханаал те. Хэвээ ямар гоё юм бэ гэд явж ин гэсэн үг байхгүй. А эсвэргээрээ 70% бид нар 70% мэдлэгээ ашиглаж чадаагүй, мэддэж чадаагүй, мэдэрч чадаагүй байх гэсэн үг. Тэгэхээр бид нарын энэ далд ертөнц буюу нүдэнд үл харагдах энэ энергийн биеийн мэдрэмжүүд, энэ энергийн биеийн хүч, энэ ойлголтууд чинь бидрийг далдаасаа удирдаад те, бидрийг жинхэнэ амьдралын мэн утга учир мөн чанартай болохгүй чиглүүлээд явж идэг бахна. Тэгэхээр та ингээ хүмүүс далд ертөнц гэхээр айгүй суртэ ойлгодог. Юу вэ гэхээр ингээ нүдэнд анжаал нэг өөр юм олж харах гэдэг шиг байна те. Ингээ далд ертөнц гэж юу гэдэм болоо, далд ертөнцтэй холбогдсон хүмүүс яадын болоо гэд ингээ бодоод идэг. Та яадаг гэж бодож байна? Та аль энэ асуултыг өөрөөсөө үнэн мөннээр нэг асуугаадах та далд ертөнцтэй холбогдсон хүмүүс яадаг юм? За ингээд яри. Яадаг вэ гэхэлэр бид нар те ерөөсөө маш их мэдрэмжтэй болж эхэлдэг, маш их мэдрэмжтэй. Тэгээ айгүй олон ухаарлууд орж ирдэг. Ухаарлууд орж ирж байгаа нь тэг ингээд зүгээр юмыг ингээд бодох төдийд утаг учрын тайлагдаад, чагтан тайлагдаад тэрийг ямар ч номноос, юунаас шарах шаардлагагүй гэдгийг ойлгож эхэлдэг. Цэцэн цэлмиг эрдэм мэдлэгтэй хүмүүс энэ дэлхийн ертөнцийнхээр маш олон мастер багш нарууд байж байгаа хэвээр байхгүй юу? Яагаад гэвэл энэ дэлхийд маш олон төвшний энергитэй хүмүүс байгаа учраас мастер багш болгон өөрийнхөө туршлагыг өөр өөрийн замаар зарим хүмүүс тэг ингээ яриант те өө ямар гоо ярьдаг хүмбэ гэж орж ирч болно. Зарим хүмүүс зүгээр миний дүр төрх өө болж штэ энэ багшиг харъя гэдэг ингээд орж ирч болно. Зарим хүмүүс миний зүрх сэтгэл мөн чанар татагдаж орж ирч болно. Зарим хүмүүс миний яриг сонссоор аваад барыг намайг таньдаг юм шиг болцсон те. Тэгээд өө за энэ гоё татсан санагдт ингээд орж ирч болно. Энэ янз янзын шалтгаан та өөрөө тавиад штэ те. Тэгж жагаад энд ингээд бид нар бөөнөрөө цуглараад байна гэдэг чи юу гэсэн юм бэ гэхээр бидний одоо натаас сонсох ёстой болохоор л та ингэж орж ирж сонсож байгаа гэсэн үг. Эсвэргээрээ та натаас олон өөр маш олон багш нар байгаа. Юу юм бэ гэхэлэр одоо бүр ингэж маш олон одоо гэгэрсэн мастер багш нарууд байгаа дэлхийн ертөнцийн дээр. Энэ мастер багш болгоны өөрийнх нь энергийн түвшин, мэдлэгийн түвшин одоо их бах хэмжээгээр ялгагдчихж байгаа ч гэсэн зорилт ерөөсөө нэг. Энэ хүмүүс Есүс ч гэсэн одоо Есүсийн шашнаас ч гэсэн авах юм, сургаа одоо сургаалын амьдралдаа хэрэгжүүлэх юм те ойлгох, мэдэх зүйл зөндөө өйдөг ч гэсэн за би яг л Есүсийн замаар л явъя гэдэггүй байхгүй. Будда багш төгс гэгэрсэн багш 88 шидтэнгээс бүр онцгойорж гарч ирээд Будда багш бол бүх амьдралын мөн чанарыг өөрөөрөө тулж гарч ирсэн. А бусад шидтэнгүүд бол ерөөхдөө нэг ямаар ингэж төгсөрч те нэг юм уу хоёр ямаар илүү ингэж төгсөрч одоо юу гэмдээ одоо аз жаргал гэдэг дээр төгсөрдөг ч юм уу те аз жаргал гэдгийг бүр ингээд а бэгүү мэдээд аз жаргал гэдэг чинь энэ юм байна гэж ингэж бусдтай хэлж байгаа мастер багш нар байна те. Тэгэхээр нэг л имийг насаараа ярьсан хүмүүс байдаг тийм үү? Гэтэл нэлээд олон имийг яриад яваад байдаг хүмүүс байдаг тийм үү? Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн хүмүүсийн тэр тухайн одоо багш болгоны өөрсдийнх нь дотоод даалгавар, сүнсний даалгавар, өмнө нь одоо төрлийнх нь хийж байсан үйл, сурсан мэдлэг гэд идрээс хамаарат ялгаатай. Гэхдээ тэр бүгд нэг зорилго руу явж байгаа. Алиг нь аль мастер багшиг тэр муу тэр сан гэж хэлэх эрх баахгүй бид нарт. Эсвэргээрээ тэр багш болгоны сургаалыг сонсоод эцсийн мөн чанар, эцсийн дүгнэлтийг бол та өөрөө тавьж яах хэвээр. Хин нэгэн багшиг одоо тий үнэхээр ингээд бүр уйгахгүй хэдэн сар жил даглаа гэж бодоход та тодорхой хэмжээний тэр хүний мэдсэн төвшөнд очих ч гэсэн тэр хүнээс илүү давсан мэдлэгийг авахын тулд та дараагийн удаа багшаа солих, дараагийн удаа өөр тишээ явах, өөрийгөө илүү ухах шаардлагууд гарч ирдэг гэсэн үг. Тэгэхээр бидний энэ ухамсарын насжилт гэдэг бол та магадгүй 50-та харагдаад би магадгүй 20-та харагдчих гэж болох ч гэсэн та бүхт хоёрын үдсэн туулсан зүйлийг хэмжиж үзэж мэдэрч ярвал та магадгүй 1000 настай, би магадгүй 2000 настай гэж болох байхгүй. Би 2000 жилийг туулаад явахдаа алдаж оноод бүр асар мунхаг байсан төвшөнд байсан байгаа байхгүй. Бүр энэ ямар оо мунхаг те мунхаг амтан бай гэж хэлэх тэр төвшний амьдралыг би үзчихсэн байгаа байхгүй. Тэгээд ингээд жил өрх тусан төрөл авах тусмаа хүн чинь сайжирна шүү дээ. Сайжирж аваад магадгүй одоо энэ төрөлдөө би ямар ч юм өвөг дээдстэй залбирч мөрөх ёстой юм байна. Би чинь гэгэрлийн араас явж байгаа юм байна. Миний энэ төрөлдөө гэгэрлийн шатанда алхам ойртох тэр үйлдэлүүдийг би хийх хэвээр байна. Хийж явах хэвээр өөрийнхөө хийж явахдаа
өөрөө мэдсэн сурсан бусдад түгээх хэрэгтэй байна. Яагаад түгээгээд байгаа нь те? Юу одоо юу ямар очилтай юм гэхээр мэдсэн сурсан энэ мэдлэгийг өөрөө юулд савлж одоо саваа сулж яах хэв. Би саваа сулж, би та нартайгаа, тед нартайгаа, эднэртэйгаа хуваалцах тусмаа миний сав өөрөө хоосорч идэг. Миний сав хоосорх тусам би эрдэм мэдлэгээ нэмжийдэг. Тэгэхгүй би нэг гурван юм маш сайн мэддэг бай гэж бодъё. Тэр гурвыгаа хэлэхээс харамлаа л те. Одоо би тэрэн тэлчүүл миний тэр мэдлэгийг тэр мэдчихэн, энэ тэлчүүл энэ мэдчихэн гэд яваад байгаа хүн бол мэдлэгээрээ дүүрсэн байгаа хгүй. Мэдлэгээрээ дүүрсэн. Тэгээ тэр мэдлэгээ сулж чадахгүй байх гэдэг нь илүү мэдлэг оруулахгүй байх гэсэн үг. Аа суллаа л ингээд мэдсэн сурсан юм а дорн яриад дорн заагаад дорн хэрэгжүүлээд байх тусмаа хүний сав сулраад ирэхээр чинь хүн чинь саваа дүүргэн үсттэй. Хүй би илүү юм уушээ. Илүү юм мэдрэ. Энийг хий, тэрийг хий гэдээ явна шүү дээ. Тэхийн тулд бид нар ингээд энэ ухамсарынхаа насжилтын мэдлэгийг энэ үйлдэлээрээ бид нар олж авдаг байхгүй юу? Яаж вэ гэхээр аа сава сулж ийж дараагийн үйлдэл хийхээр тэр үйлдэлээс өөрөө нөгөө нэг өмнөх насны буюу өмнөх төрлийн мэдлэг мэдээлэлд орж ирж байдаг. Яагаад гэвэл би конопо дараад байж би хичээл зэтгэл гаргаад бүх саваа суллаад тахаар сүултээ өөрийнхөө айлаас ирэхээр авдраас ух гихчээр сүултээ өөрийн дотроос гарч ирдэг байхгүй. Дотроос л мэдлгүүд нь гараад л ундраад л юулэгдээ л энэ тий. Бүүр ингээд хилж барахгүй их одоо мэдлэг мэдээлэл цуглардаг гэсэн үг. 44 дугаарыг одоо яг л өөрөө би ганцаараа хийж гэн энэ болоод ямар ч 44 мэдлэгээ би та нартай хуваалцсан гэсэн үг те. Тэгэхээр би дахиад 440 мэдлэгийг ч хуваалцахад бэлэн байна. Тийм учраас энэ нь юу гэсэн юм бэ гэхээр бүгдөөрөө саваас уллие. Би бийдэ хийлээ яри. Гэхдээ хэлж яри гэдэг нь юу гэсэн үг юм гэхээр ойлгохгүй хүнийг ойлгуулах гэж хичээн гэсэн үг биш. Өнөөдөр ингээд намаа хараад те хөө өвс нь ямар юм ийм нүүр нь ямар юм ийм хамар нь ямар юм миний яриг сонсохгүй байхгүй зүгээр л миний дүр төрх буюу хэлбэр энэ өмсгөлийг хараад ингээд янз бүрээр шинжээд суужин гэдэг бол та хизээч ойлгохгүй гэсэн. Тэгэхээр би танд цагаа бол барахгүй нь харин эсрэгээр миний хажуу талтайгаа аль тасаа юу ч ямар өгүүлбэр хэлчихв гэж байгаа тэр хүнтэй ярилцсан гэсэн. Аа та миний өгүүлбэрийг алин сонсов? Аль нь танд гой санагдав? Аль хэсгийг нь юу гэж ойлгоо гэж асуугаад тэр хүнтэй бол би цаг зав зарцуулаа. Тэр хүнтэй бол би зурлалтад бэлэн байна. Яагаад вэ гэвэл тэр хүн надад илүү нэг ойлгохыг хүсэж байгаа учраас хичээж байгаа учраас би олж хараад тааш. Яг үүнтэй адилхан дэлхийн ертөнцийн яг тэгж ханддаг байхгүй юу? Та ингээл хичээгээл залбирал мөргөөл үг дэвцүүтэй холбогдоод ингээд ахаар аа чи хичээж байна уу? Сайн байна. За тэгвэл чиний өмнө энэ чи сануулчих. Тэрий чи сануулчих. Энийг нэг зүй дээр нь харуулчих. За тэрийг нэг мэдрэмжээр нь харуулчих гэд ингээд бидрийг хөглөөд явж байдаг өдөртөө. Тэгэхээр бид нар чи урам орон нэгтэй ингээл залбираад мөргөөл дэлхийн ертөнцийн холбогдоол ингэсэн чинь маш гоё зүудэрч мэдээлэл орж ирээл өнгөөрч мэдээлэл орж ирээл тоогоорч мэдээлэл орж ирээл дээрэс нь ингээл янз бүрийн шууд буюу шууд бас аргаар ингээд те одоо шууд ингээд метрт мэдээлэл орж ирж байгаа байхгүй энэ юу юм гэхээр энэ бол таны өмнөх насны хийсэн жинхэнэ буйн энэ буйнаар дамжуулан та энэ насандаа хичээсэн учраас та тэр буйны хаалгыг нээх тэр кнопо дарж мэдлээ гэсэн, дарж чадлаа гэсэн. Энэ ямар гайхалтай вэ? Тэгэхээр нэг хүмүүс яриад байгаа шүү дээ. Яг энэ насандаа л бяцлаглыг зориулж хийж байгаа юм шиг. Зүгээр л нэг амар амгалан болё. Энэ зовлонгоос шали тэр одоо нөхрийгөө би айгүй муухайгаар хараад байна. Энийгээ болиё гэд. Тэгэхээр энэ бяцлал ёг те энэ мөн чанарын юм чинь энэ насны зовлонгоос салах гэж хийж байгаа зүйл биш байхгүй юу? Энэ чинь бидний дараа дараагийн төрөлдөө хийж байгаа боён байхгүй юу? Дараа дараагийн төрөлдөө мэдлэгээ сануулж те өгж байгаа бэлтгэл байхгүй юу? Дараагийн төрлийг улам илүү сайхан энэ миний сүнсний аялал улам илүү амжилттай яваа гэж бодсон хичээл зүтгэл үйлдэл ахгүй юу. Тэгэхээр маш их зүйлийг бид нар хийх ёстой. Тэгэхээр бид нарт маш их одоо тий хичээл зүтгэл хэрэгтэй байна. Тэгэхээр таны өнөөдөр хиттэй ч амаагүй 100 настай байсан ч та 6 удаа 100 амьсгалчих тий. Өө би одоо 100 урцсан юм чи юугаа хийдэ? Үгүй. Үгүй. Яагаад гэвэл та дараагийн шилжилтэндээ дахиад нэг наснаас эхлэн үзтээ. Тэгэхээр та чинь магадгүй 100 хүрээ 100 100 хүрлээ гэж бодоё. 101 дэхтээ мөн хүсийг үзүүлээ гэж бодоход нэг жил та маш их зүйл ингээд мэдээд ойлгоод уншчвал дараа төрлийнхөө нэг насны урд тэр зүйл рүү энэ амьдралын мөн чанарлал руу орох алхмаа тавьчихна гэсэн үг байхгүй. Замаа ингээд зурцсан. Яаж тэр зам руу, яаж тэр газар руу очихоо мэддэг болцсон. Одоо тэгэл тэрнлүүг ормоор байна шүү дээ. А өмнө нь бол бид нар чинь ингээл нэг л амьдрын штэ нэг л үхэн штэ гэж бодож байгаа тохиолдолд бол хүн чинь замгүй байгаа хгүй ямар ч замгүй зүгээр л ингээд нэг 80 жил энэ нэг мөнхсийн орчлонд идэж уугаал бааж шээгээл те ингээд л явж байгаа юм шиг үнэн дээр бид нарт өнөөдөр идэж уух зүйл маань ирүүл хэвэл болоо
өөр ямар ч тансаг хэрэглээ бидэрт хэрэггүй. Үнэндээ бидний өмсөж байгаа хувцс те цэвэрхэн бидний эрүүл мэндэд таатал байвал болоо. Өөр биднэрт юу ч хэрэггүй. Бидэрт өнөөдөр гой очиход харанхуугаас хамгаалах, салхиг шороноос хамгаалах айтайхан тав тухтай гэр орон байхад л болоо. Орд харш хэрэг байхгүй. Гэх мэтчлэн ингээд бид нар энэ зүйлүүд өө ин чи утгагүй юм биш дээ, утгагүй юм биш дээ гэдэг ингээд ойлгоод яваад байдаг гэсэн үг. Машин тэрэг бол таны хүсэж байгаа газар хүргэж өгж яхад нэг эвдэрчдгүү хавдарчдгүү сайхан тэг ингээд байхад л болоо штэ. Тэрний тэр хаалган дээш онгоонууд доош онгоонууд яаж онгоох монгоох нь ер нь ямар хинт хамаатай юм бэ болчихж байгаа байхгүй. Аа тэгээд ирэхэр чи нэг юм гарч ирж байгаа штэ. Аа нэрээ тэр штэ тэ. Өө тэгвэл бид нар чинь юуны төлөө явах уу гэж. Нөгөө машинаа солих гэж явахгүй, байраа солих гэж явахгүй бол юуны төлөө явах юм? Мэдээж дараагийн төрөлдөө бэлтгэхийн төлөө, за мөн бид нар эрдэм мэдлэг, мөн чанар, амьдралын мөн чанарт суралцахын төлөө, ухамсарын насжилтаа улам илүү төгөлдөржүүлэхийн төлөө явах юм байна. Ухамсарын насжилт нь яг одоо энэ одоо та ертөнцийн дээр та яг одоо ингэж амьдарч байхдаа бол өө би чинь одоо тий 50 настай ч гэсэн надад хийх юм маш их байгаа юм байна шүү дээ. Дараа төрөлдөө бэлтгэх юм байна. Уушин содлох юм байна. Мэдрэх юм байна. Бусдтай сурсан мэдсэн туршлагаа хуваалцах юм байна. Ингэжээч миний сав суларч иж дараагийн сав буюу дараагийн сайлаа би чинь өөрлөгөө оруулах юм байна гэдгийг ойлгож мэдсэн хүн бол үнэхээр бага цаг унтна, бага идэнэ, дээрэс нь бага одоо тий тэр ховжив нэ тэр асуудал бүр ингээд чиг тавих ямар ч завгүй болно. Тэр яасан гинэ? Энийг өмсөн гинэ үү? Тэрийг зүүсэн гинэ үү? Тэр мэр хийн таматай юм бэ болж эхэлнэ. Тэгэхэр чи ерөөсөө л эртхи тий ингээд эртхэн намаа ууш бислэглэх хий. Амьдралын мөн чанартаа суралцъя гэж бол гэж болж байна. Тэгэхэр хүмүүс ингэж боддог нөгөө ховноос хоцорчих гол тий. Нөгөө нэг янзэн бүрийн дэлхийн ертөнцийн чимээнээс хоцорчих гээд байгаа юм шиг санагддаг. Үгүй. Харин та эсэргээр жинхэнэ дэлхийн ертөнцийн чимээг сонсох гэж байна. Тэр чимээ асар их мэдлэг, асар их мэдлэг, мэдлэг буюу бүр ингээд юусэн их ухамсар. Тэр ухамсараас чинь зөв буруу юмаа зөв сүлж барьж тэ чиглүүлж явахын тулд асар их одоо хичээл зүтгэл хэрэг болж байна. Тэгэхээр би танд юу гэж зөвлөх вэ гэхээр та үнэхээр бясалгал хийх гэж байгаа бол сахилга баттай бай тий. Та одоо миний шалтгаангүй бясалгал гэдэг одоо бясалгын танхим хичээл гарч ийн л та. Үнэхээр 11 өдөр бид нар бясалгая. Ууг нь би 100 200 өдөр ч бясалгамаар байна хамаагүй. Гэхдээ би яагаад 11 өдрөөр гаргаж байгаа юм гэхээр энэ олон хүмүүсийн ажил амьдрал тий нөгөө нэг энэ бидний хэлбэр төдий амьдралдаа өөртөө гаргах цаг гаргаж чаддгүй гэдгийг би мэдж байгаа учраас таны боломжинд тааруулж за 11 өдөр бай тий. За өглөө өрт ингэж орё тэгэж орё гэж нөгөө нэг гаргаж байна л та. За тэгээд за тэгвэл 11 өдөр хэдүүлээ бясалгая тийм үү хамтдаа бясалгая өглөө эрт одоо бясалгая тий ингэсэн чинь яах вэ гэсэн чинь сахилга бат. За бясалгал хийхэд бол ямар нэгэн тийм дүрм журм сахилга бат янз бүр айхтар юм байгаад тах хэрэггүй байдаг нэг төвшин тодорхой төвшин хүртэл шүү. Тодорхой төвшин хүртэл та зүгээр л өөрөө тий одоо яг өөрийнхоороо ингэж бясалгалаа хийх боломжгүй байдаг байхгүй юу вэ гэхээр та чинь энергийн бохирдолтой байж байгаа, эфир биений бохирдолтой байж байгаа, янз бүрийн сэтгэл зүйн асуудалтай байж байгаа, хажуудах хүмүүсийн чинь энерг доошо байж байгаа гэхэд бид нарт орчин хэрэг болно, сэтгэл хэрэг болно, зам хэрэг болно. Аа ингээд энэ бүхнийг нийлүүлээд ингээд хийгээд яг цаг цаваа гаргаад орчинд нь очиод багшаар чиглүүлээд нэг тодорхой хэмжээнд хийгээд ингээд дадаад ирэхээр орчин чирэггүй болно. Хаан чигэл байсан бяслагдгал болно. Хийж байгаа бүх зүйлээсээ бясалгал энерги ирчүүч автгал болно. Янз бүрийн дуу чимээ, мантра, янтра чирэггүй болно. Мантра, янтра гэж юу юм бэ гэхээр те янтра гэдэг нь бол бидний нөө ирэх мэрэх одоо юу гэдэг эдлэл хэрэглэлүүд бидний төвшин болоогүй байх үед бол бид нарт чинь гой энергитэй эдлэл хэрэглэлүүд хараад зүрх сэтгэлээ та гоё илүү хөгжүүлэх тэр зүйлүүд хэрэг болж байгаа. Аа, энерг буюу ухамсар бясалгалын төвшин дээршлээд ирэхээр бүр юу ч хэл хэрэггүй болно. Тэгээд ирэхлээр бид нар чинь жинхэнэ бясалгагч болж эхэлнэ. Та жинхэнэ бясалгагч болсны дараа бол та бэлгүүн чанарын бясалгалыг хийх боломжтой болж ирнэ. Тэр бол жинхэнэ өнгөрсөн одоогоо харах юм уу? Тэ? Жинхэнэ нөгөө нэг ур чадвар, хоосон чанарын ур чадварыг мэдрэх юм уу гэх мэтчлэн зөвлөд болж эхэлж байгаа байхгүй. За тэгэхээр бид нар одоо өнөөдрийнхөө хичээлээр бид нар юу ойлгож авбаа гэхээр за хүнд биологийн нас гэж байдсан байна. Биологийн нас бол зүгээр л
нэг амьдраад нэг үхөх тэр хүмүүст хамааралтай юм байна. Тэгэж нэг амьдраад нэг үхчин гэж бодож байгаа хүмүүс бол биологийн насанд анхаарат юу идэж жоох нь хамаа алга. Тэр газтайгаа ундаагаа иднүү. Муухай алкохолоо хэрэглээд насаараа арихтар суугаад явнуу яануу юу хамаагүй болж эхэлж байна. Яагадвал та дараагийн сүнсэн бие хайрлахгүй байхгүй хамаагүй. А тэгсэн чи ухамсарын насжилттай хүмүүст бол хамаатай. Хүүе би чи 1000 жил 100 жил насалсан ч өнөөдрийг хүртэл амьдралын мөн чанар гэгэрэлд хүрээгүй байх гэдэг чи надад сурах юм их юм байгаа юм байна. Мэдэх юм их байгаа юм байна. Тэгэхээр би өөрийгөө яг л 18-тай гэж бодъё. Ухамсараараа тийм үү? Ухамсараараа 20-тай гэж бодъё. Ингиж бодоод би өөрийгөө улам илүү сургая, боловсруулъя, хөгжүүлъя, өөрлөгөө оръё. Өмнө сурсан мэдсэн өмнөх төрлийнхөө мэдээллүүдийг сэргээе. Сэргээхийн тулд би сүнсний сэрэлт надад хэрэгтэй юм байна. Сүнсний сэрэлт хэрэгтэй байхын тулд би конопо дарах хэрэгтэй юм байна. Тэр конопыг дарахын тулд надад багшийн сургаал юм уу? Хичээл юм уу? Бяцлахал юм уу? Юу юм те? Ямар нэгэн зүйл хэрэгтэй. Зарим хүмүүст хэрэггүй хүмүүс байдаг. Заавал нэг багшийн яриаг сонсоод хүү хай гэхгүйгээр те өөрөө ч гэсэн дотроосоо мэдрээд байдаг, мэдээд байдаг. Гэхдээ энэ мэдрээд байгаа, мэдээд байгаа нь өмнөх төрлүүдийнх нь буян байхгүй юу? Өмнөх төрлүүдтэй хичээл зүтгэл гаргаж ирсэн болохоор нэг юм санах гал ингээл дэгэн доон ингээл явж шít те. Гэхдээ энийг аль нэг хүн заавал таны тэр конопыг дарахад тусалдаг, дэмжлэг үзүүлдэг. Тэр нь ингийн зүгээр юм яриад суучсан ч өөдөөс ч хараад ярсан ч хүн байж болно. Эсвэл эгэлгүй нэгэн багшч байж болно. Эсвэл нэг номны ишлэл байж болно. Эсвэл нэг шүлэг байж болно гэх мэтчлээ. Юу ч яж болдог. Дөнгөс сая би эфиртэ ингээд нэвтрүүлгийг эхлэх гэж сууж байхдаа эфир яг миний өмнө нэвтрүүлгийг явлаа л да. Бэлтцэн энэ нэвтрүүлэг, тэр нэвтрүүлэг дээр сананда би чамайг санам гэдэг дууны үгийг бичсэн одоо ихч оролцсон байна л да. Тэр ихч бас ярьж байна. Ингээд тэ ерөөс ингээд залуу баймаар энэ залуу үеэсээ бас өөрийгөө олж хардаг. Тэгтээ бид нар ингээд айгуу тийм одоо юу гэдэг яг л миний өнөөдөр энэ ярих гэдэг юм яриад байгаа байхгүй. Тэгтээ арай өөрөөр ярьж ийн л та. Ингээд ирч хүчтэй баймаар энэ хүн чинь ерөөс энэ биологийн тарих ухамсар гэдэг чинь хизээч өхөж мөхөдгөө хүний энэ онгод гэдэг юм чинь хаан чиг гарч ирж байгаа гэдэг л юмыг ярьж ийн. Би тэр эфир дээр ингээд сонсоод сууж байхдаа ямар сайхан ярьж байна гэж те тэр өмнө нь зохиосон шүлгийг сонсож байхдаа энэ хүн ямар сайхан зохиогоог вэ тэр шүлэг хүртэл хүний ингээд зүрх сэтгэлийг ингээд конопыг дарж байгаа байхгүй тэр шүлэг өөрөө хин нэгэн залуу өрчвчтэй байгаа хүнээс хин нэгэн өнөө маргаашгүй өгч байгаа хүнээс гарсан байгаа байхгүй тэгэхээр чи бид нар шүлгээр дамжуулж дуугаар дамжуулж бүжгээр дамжуулж хөгжмөөр дамжуулж багшийн яриагаар дамжуулж сургаалаар дамжуулж маш олон зүйлээр дамжуулж сурч мэдээд өөрийнхөө сүнсний сэрэлтийг нэг алхмаар нэмээд явж яддаг за ингээд бахаар нэг юм хүмүүс ярьдаг. Юу гэхээр ерөөсө бидний амьдрал чи өөрийгөө олох буюу өөрийнхөө сүнсэн биетэй л харьцах хэрэгтэй юм байна штэ гэдэг зүйлийг ойлгодог. Тэгсэн чинь хүмүүс ингэж ярьдаг. Би өөрийгөө олцсон. Би бол өстой өөрийгөө тэ одоо сая жилийн өмнө л оллоо штэ гэж ярьдаг. За энэ зөв үү? Та юу гэж бодож байна? За та өөрийгөө олсон уу? Би танаас асууя. Та яг одоо өөртөө хариул та. Та өөрийгөө олсон уу? Шууд хариул. За тэгвэл хизээ яаж олсон юм? Шууд хариул. За ингэсэн чинь нэг юм гарч ирнэ. Би таны хариултыг ч мэдчихэйн. Хүн өөрийгөө олно гэдэг нь энэ төрлөө дуустлаа хийх ажил байхгүй юу? Өөрийнхөө мөн чанарыг барьж авах гэдэг нь та өнөөдөр өөрийгөө олж байна гэсэн үг. Мөн чанарынхаа зарцгаас сатгаад авсан хүн бол аа хаашаа явахыг олж мэдээд аа би чи ингэж явах юм байх, тэгэж явах юм байх гэж нүдэн гэрэлтэй чааш яваад өгч байгаа. Аа тэр нь гэхдээ өөрийгөө бүрэн олж байгаа гэсэн үг биш. Зүгээр өөрийнхөө мөн чанараас л зарцгаас л амьдралын мөн чанараас зарцгаас зулгаасантай л адилхан зулгааж ин гэсэн үг. Аа яг өөрийгөө олж байгаа хүн бол цаашаа өргөжлүүлээ зөндөө олно. Би ч гэсэн ингээд өөрийгөө хайгаад явж байгаа. Тэгээд би бол өөрийгөө өө би чи ийм сүнсний даалгавартай юм байна, ийм мөн чанартай юм байна, ингэх гэж ирсэн юм байна, тэгэх гэж ирсэн юм байна, өмнө насандаа ийм юм хийж ирсэн юм байна гэж аюу олон зүйлүүдийг энэ асуултынхаа хариултыг олохын тулд явж байхдаа олж мэдсэн л дээ. Тэгээд би нэг зүйлийг олж мэдсэн. Өө миний энэ төрөлдөө дуусан дуслаа хийх зүйл бол өөрийгөө олох юм байна шүү дээ. Би чи ингээд өөрийгөө олчлоо, болчлоо гэж биш юм байна шүү дээ. Цаг, үе, минут, секунд тутамд надад дахиад өөрөөс минь зөндөө юм гарч ирээд л байна, гарч ирээд л байна тий. Тэгэл би одоо та нартай мэдсэн юм ярьдаг шүү дээ. Гэр бүлийн харилцаан дээр надад бол олж мэдээд конопын дарахад хамгийн хэцүү одоо шалгалт байсан. Тэгтээ би яагаад хэцүү байгаад байна аа? Энэ юу нь болохгүй байна гэж ингээл араас нь явсаар хагаад гэр бүлийн харилцаа гэдэг юм ийг ойлгоод аа юм байт юм ингээд явчихна. Өмнөх хичээл дээр бид нар эрэгтэй эмэгтэй хоёр хүний ялгааг ярьсан. Энэгээр гэр бүлийн бүх харилцааг яриад дуусчих жаа гэсэн үг биш. Маш олон зүйлүүд үлдсэн. Би энийг өргөжлүүлээд хэдэн өдрийн лекц ч тавьсан чадхаар байна те. Бүр ингээд өргөжлүүлээд энэ дэр чи айгүй олон асуултууд гарч ирдэг байхгүй. Жишээ нь
миний тэр ярьж байгаа зүйлээс ерөөхдөө араамаа авчиж जैन дахиад цаашаа хүн болгоны амьдралаас шалтгаалаад төрлийн ялгаанаас шалтгаалаад манаа нөхөр ингэдэг манаа нөхөр ингэдэггүй манаа их нэр ингэдэг манаа их нэр ингэдэггүй гэдэг зүйлүүд гарч ирнэ. Тэр болгонд хариулт байна. Танд асуулт байвал надад хариулт байна. Яагаад вэ гэвэл би ч гэсэн өөрөө таньж мэдээд өөрийгөө хайгаад олоод явж гин. Тэгээ миний ч гэсэн энэ төрөлд хамгийн эцэстээ хийх зүйл бол өөрийгөө бүрэн дүрөө олоод дараагийнхаа шилжилт буюу дараагийнхаа энерги бэрөө өөрийгөө шилжүүлэхдээ илүү их буюу өөрийнхөө тал талаас харсан тэр мэдлэгийг илүү их болгож өгөөд чашаа явуулах. Тэгэхээр бид нар чинь ингээд хүүхдээ сургуультай явахт нь хичээлийн цүнхийн өрүүлэл, хоолын бэлдэл, усын өгөөл, за миний хувьд амжилттай цоглог байгаараа бити гонж готраараа бай гэж явуулдаг үсттэй. Яг тэр шиг бид нар өөрийнхөө сүнсэн биеийг тэгж явуулмаар байгаа байхгүй юу? Би энэ насанда ингэж олж мэдлээ. Энэ амьдралын мөн чанарт ингэж суралцлаа. Сүнсэн биеийг ингэж тордлоо. Тархин биеийг ингэж тордлоо. Махан биеийг ингэж тордлоо. За амжилт сайхан тий энэ төрлөө гоё амжилттай дүүргээрэй гэх. Тэгсэн чинь нөгөө тун байхгүй хичээл дээр очиод гуйнаал гутраал те өвчин зовлон яриад ингэж байгаатай адилхан бид нар ч гэсэн энэ амьдралдаа те ингээл зовлон зүтгүүр яриад өршөөл яриад ингээд ерөөсө болохгүй байх тэгээд болохгүй нэгэд байхгүй та өөрийнхөө мөн чанараас зулгаж чадвал танд энэ нас сонимш бэ сонимш танд эд материал сонимш жинхэнэ хүчээ тоолж авна. Энэ жинхэнэ хүчээрээ эрдэм мэдлэг гэдэг бол дотроос л ундраад байна. Ирч хүч гэдэг бол дотроос л ундраад байна. Хин нэгэн зүйлээс хараатай байха болж эхэлнэ. Энэ хараагдмал буюу юм нэг хүлээслэг ертөнцөөс салж эхэлнэ. Ингээд ирэхэр чи хүн чи хүчтэй болж эхэлнэ. Нүд онгойж эхэлнэ те. Тэнгэр цэлмэж эхэлнэ. Хин юу хин тамаатай юм бэ? Хүсэл бүхэн юу сансан бүхэн сараасан бүхэн бэлнэ гэдэг шиг нөө илбит зурхаан хүчээр эмиля миний хүслэр гэдэг шиг юм болно. Та юу гэж чинь тэр бүхэн чинь биелнэ. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр амьдралын мөн чанарыг таниад учир буюу дүрмийг ойлгочоор өө ингэж амьдрах юм байна штэ гэдгийг л ойлгож чинь гэсэн. Гэтэл бид нар дүрмээ ерөөсөө мэддэггүй. Тоглоомор тоглоод яваад байна. Тэгээ та одоо нэг юм юу гэдэг гүтг матгч байт юм. Нэг тоглоом дунд орчих явж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр дүрмээ огт мэдхгүй ийшээч гүгэл тийшээч гүгэл те сагс тоглож гин гэж оцсон чинь хоёр шийдний хооронд зүгээр л гүгээд байгаа байхгүй. Яа гэвэл та тэр бөмбөг оруулах юм байна те хождtiin байна хожигдtiin байна гэдгийг мэдчихв байх. Нэг барьж аваад нэг бөмбөгөө шийдсэн чинь өөрийнхөө өөрлөгө шидчихдэг штэ. Тэгсэн чинь өөлтөө оноо нэмээд бүр ингээд доошлчдэг штэ те. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр та чин дүрмээ мэдхгүй тоглож байгаа байхгүй. А дүрмээ мэдсэн хүнд бол энэ бүхэн чинь асар хялбар амар хөгжилтэй, аз жаргалтай, баяр баясгалантай. Өвдгөн хүртэл жаргал, өвчнөн хүртэл жаргал, үр ширн хүртэл ухаарл болчихж байгаа байхгүй. Тэгээд ирэхээр аа за энэ үрийн ард би яаж гарах вэ? Яаж ухаан мэдлэг, цэцэн цэлмэг мэдлэгээ яаж гаргаж ирэх вэ? Өмнөх ухамсарын насжилтаа яаж илүү гоё тэ мэдэрч миний насжилт чинь 1000 жил, 2000 жил амьдрсан юм чинь юм мэдчил таараа гэд ухах гад оролдох нь ахна шүү дээ. Ухах гад оролдоод ахар чин ухсан юм чин гараад л гарч ирээд лээ. Ингээд гарч ирээд ахлаар бид нар чин бусдад юулж ийж саваа сулалж ийж дараагийн мэдлэгээ оруулдаг. Тэгэхгүй өөрөө сонсоод өөрөө бичээл те зөвхөн өөртөө хатглаад тэр мэдчихүүд энд хилчихүүд гэж бодвол та яг тэр цаг дээр гацна. Яг уу өөрийнхөө хувьд аль нэг тодорхой амжилт гаргана. Тодорхой нэг юм нэг шат ахина. Гэхдээ орчлын ертөнцийн хувьд та нэг шат ухарчихж байгаа байхгүй яагаад вэ гэвэл бусдад хуваалцаагүй дэ бусдад хилч өхийг оролдоогүй дэ та нэг шат ухарчиж байна тэгсэн чинь айгүй гой сэтгэл гаргаад цаг гаргаад хилээд өгсөн чинь нөгөө өнөөдөөс нь те чи одоо юу яриад байгаа ийм гэж юу гэдэг ингээ гэж бодё тэгвэл та цагаа хайрлаа тэгвэл жинхэнэ хүүе би чинь бас биологийн настай биологийн нас маань те тодорхой хугацаанд хэмжигддэг энэ бол элсэн цаг буюу тайм та элсэн цаг аль хэдийн урсцсан тийм учраас би ойлгохгүй байгаад нь ойлгож байгаад нь хэлээ те ойлгохыг хичээж байгаа тань ярилцъя гэж сонголтоо ихнэ штэ. Тэгээд өнөөдрөөс эхлэн 80 настай танд бол ерөөсөө те юу ч хийхгүй завтаас ох ирэх байхгүй 100 настай танд завтаас ох ирэх байхгүй ягаад вэ гэвэл та дараа төрөлдөө дахиад шинээр төрөх буюу сүнсэн бие чи хэдэн мянган жил аялах учраас тэр сүнсэн биендээ тусал эрхээ эргүүл мантра тарина гэж юу юм янтра гэж юу юм те мөнхөс гэж юу юм үхэлд өөрийгөө бэлд үхэлд өөрийгөө бэлтэн гэдэг нь юу вэ гэхээр эрдэм мэдлэг асар цэцэн цэлмэг болж байгаагийн хэлбэр аахгүй дараагийн төрөлдөө өөрийгөө бэлдээд аялалт явах чинь цүнх өрөх хэстэн байна хоол идэх хэстэн байна гой уцлах хэстэн байна те ингээд тухтаа дулаах уцлах хэстэн байна гэдгийг ойлгож эхэлж юм гэсэн тэгэхгүй зөв зүгээр ингээд нэг юм даашинцтай дүүхэлтэй сууж яснаа за за би аялалт явлаа гэд гараад явчихна гэдэг нь
та энэ насныхаа энэ төрлийг ерөөсөө ойлгохгүй мэдхгүй, дээрээс нь та ухамсарын насжилтаа танихгүй мэддэггүй байгаа гэсэн үг байхгүй. Таны ухамсарын насжилт энэ одоо энэ эфир биений хувьд бол яг та 20 настай байж болъё те. Гэхдээ та ухамсарын насаараа би 10-та юм шиг ирчихтэй бай. Яг 10 настай байхдаа айгүй гой хөвгчлөттэй хүүхчийг дандаа үргэлж инээдэг ханаадаг байсан шигэ бай гэж бодож ботход та яг л 10-та юм шиг болох байхгүй. Тэгэхээр би та 80-та бол та 20-та бол гэж би хэлмээрэн. Юувэ гэхээр 80 настай бол би 20 настай байсан шиг энерг өөрөөсөө гаргаад оюунаараа мэдлэгээрээ бусдад юмаа хуваалцаад туслаад өөрийнхөө энэ туршлага буюу энэ насны биологийн насны туршлагыг бусдадтай хуваалцах дээр ажиллах хэрэгтэй байна гэж ингэж одоо юм зоригтой, тэмүүлэлттэй, хүчин чармаалттай явах хэрэгтэй байна. Харин эсвэргээрээ би таныг 80 хүрчээд би юу цуглуулваа гэж хүмүүс нэг баддаг шүү дээ. Байрчгүй, савчгүй, орон гэрчгүй, би юу ч хийгээгүй байна гэдэгт аюул хямардаг. Тэрэндээ ингээд өөрийгөө дүгнээд байдаг. Үгүй шүү дээ. Та тэгтээ тэргүй тэр хашаа байшин байр савыг авч явж чадахгүйгаас та тэнд юунд нь хямрах вэ? Үр хөвгөт чи өөр өөрсдөө амьдралаар өөр өөрсдөө басгах юм чинь та юунд тэрэнд санаа зовд юм? Харин эсрэгээрээ сүнсэн биенийхээ мэдлэгт санаа зов. Сүнсэн бие буюу ухамсарынхаа насжилтын тэ одоо ухамсарын насжилтандаа юу зориулваа? Энэ насныхаа энэ төрөл буюу энэ хичээлд би суугаад юу олж мэдвэ гэдэг дээрэл зурж тэрэн дээр л нэг юм ингэж тий одоо олж тогтоомоор байгаа байхгүй юу? За тэгэхээр хэдүүлээ өнөөдөр ерөөсө 10-та юм шиг, 20-та юм шиг, 18-та юм шиг явцгаая. Энэ 18-та хүн яа дэ? Айгүй өрчөвчтэй те, зоригтой, тэмүүлэлтэй, хүсэлтэй, галтай, цогтой байдаг шиг бид төр өдр болгон тийм байх боломжтой. Биологийн насандаа та юунд санаа зовдیں те? Өө би таргалцсан гоё хувцас өмсөхгүй гэд. Тэр гоё хувцас өмснө үү? Яаны энэ үү? Зүгээр харин та эсрэгээр энэ ухамсараас сэрэ. Ухамсарынхаа араас хөөцөлд те. Тэр гоё хувцас өмсөд яг гоё харагдана л та. Тэгтээ тэр чинь яг үнэн мөн чанар амьдралын мөн чанар тийм сонин зүйл биш шүү дээ. Эсвэргээрээ та эрдэм цоглуулвал, мэдлэг цоглуулвал, өөрөө дотор орвол тэр дотор байгаа энэ ухамсараас ирээд сүнсний сэрэлтийнхаа мэдлэгний конофиг дарж чадвал та чинь нүтчих асан шүү дээ. Тэгэхээр бүр ингээд зүгээр сууч чадахгүй болол те. Тэндээс ч нэг юм хараал, эндээс нэг юм мэдээл бушшиг шиг тэрийгэ бусдтай хаваалцмаар санагдаад л ийм болж эхэлдэг. Ирч хүч бусдад юулмаар санагдаал те. Бүр ингээд дотроос чи ирч хүч, эрг энерг, эрдэм мэдлэг зур ингээд ундраал байчихдаг. Тэгэж юус ядарч цуцхгүй өглөөнөөс орой хүртэл ажиллачаад оройн нэг юм хийгээд унтахынхаа өмнө нэг юм хийгээд өглөөс эрэхтэн нэг юм хийгээд ингээд явж яддаг болдог. Энийг хүмүүс ингээд ярддаг. Чи яаж имэрч хүчтэй байдیں۔ Яаж юм олон имийг амжуулд энэ ч гэдэг юм уу те. Юу гэсэн үг вэ гэхээр дотроос минь ирч хүч ундарч जैन. Дотроос минь миний ухамсарын нас залуу байна. Миний ухамсарын насанд өчнөө олон мэдэх мэдлэг хэрэгтэй байна. Дараагийн шилжилтэндээ би бэлтгэх гэж байна. Тэгэхээр надад зав алга. Надад хов ярьж ах зав алга, надад одоо юу гэдэг хин нэг нэг муулаа сууж ах зав үндэ алга. Тэрнээ ядаж миний сүнсний сэрэлтэнд ямар ч ач холбогдолгүй зулхгүй. Тэгээд бид нар одоо юу гэдэг нухамсрын насаас сэрэхийн тулд чинь бид нар айгүй одоо гоё сахилах батууд хэрэг болж гин те. Хоолндаа анхаарах хэрэг гарч гин. Нэг ингээд намайг хиттэй байх юм ба ер нь бас имерхүү нэг ойлголт руу ороагүй байх үед дуу чин намжаа ингээд хүн дэр нь хаал хэрэггүй цагаан алтан бүр цэвэр цагаан алтан гэхэл ярилцлага сонин дээр өгцөн байсан чинь тэрийн ингээл хүмүүс айгу буруутаа алтай шүмжлэл энэ одоо хаал иддэггүй гэнэ ха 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 гэл ингээл яриад байдгус. Энэ уу яа тийм болсон гэхээр бид нар тэр үед энерги хувьд айгу өөр ерэн зөнд амьдарчээс болохоор тэр хүний тэр гоё гэгээлэг тэр үйлдэл сэтгэл өөрийгөө золиослж байгаа тэр чармаалтыг ерөөсөй ойлгоогүйсэн байгаа байхгүй ойлгоогүй болохоор ингээд хөвгөлтөө яриа л те тэрийг айгу ингээд бор доошо хийх байдлаар яриа л үгүй юм а тэр хүн чи ямар гоё зүйлийг олоод мэдсэн байсан яасан гоё мандаг явж ирсэн те одоо ч гэсэн бид нарт тийм их хоол идэж яах юм бэ өглөө өдөр орой нэг хідэн жимс идчих жоохон тараг уучих гоё хөнгөө олчих тэгэл болоо те яах вэ там би таныг бүр битгий махцах ид гэж би үнэхээр тэгж хэлэхгүй тэр тухайн хүний асуудал гэхдээ та үнэхээр альва мөн чанарыг ойлгох тусам махчин чи юм юм байна тэр чинь ч тийм юм байна гэж ойлгож иртгэл те. Тэгэхээр хоолтндаа анхаарах нь, дасгал хөдөлгөөнд анхаарах нь, эрдэм мэдлэгтээ анхаарах нь одоо энэ биологийн бие ухамсарын насжилтаа бид нар хүндэтгэх нь өдөр болгон залуу те 18-та юм шиг 20-та юм шиг өөрөөсөө гаргах тэр эрч хүчийг ашиглаж болох нь. Тэр их эрч хүч танд байгаа байхгүй яа. Та ашиглаж болох нь. Тэрнээсвш танд те ингээд нэг юм юу гэдэг нь диплом ч юм уу хэдэн мянган диплом байснараа тэр таны ухааныг химжиж байгаа зүйл биш. Энэ бол зүгээр нэг нотлогдсон тойрогтой л химжиж байгаа гэсэн үг. Та өнөөдөр доктор гэдэг нь
та өнөөдөр профессор гэдэг нь, та өнөөдөр магистр хамгаалсан байна гэдэг нь төсөөл төс ингээд хүн батлаад нотолсон тэр эрдэм мэдлэгийг тодорхой хэмжээ хязгаарт оруулаад тэр хэмжээнд чинь л таныг багтаач чинь гэсэн. Тэгэхээр нөгөө хүмүүс ярьдаг шүү дээ. Би бол нөгөө доктор гэж амар тэгэнгүүт нөгөө доктор хэр одоо яа дий те ингээд хоёр морь толготой болдог ч юм уу эсвэл дөрөв нүдтэй болдог ч юм уу тийм зүйл биш шүү дээ. Яг ухамсарг гэдэг нотлогдсон тойрогтой бол та айгүй өндөр одоо бас те хөөрхөн зэрэглэл боيو хүмүүсийн тогтоосон ихний хим хэмжээнд бол дээшлж байгаа юм байна. Тэгвэл таны сүнсний хөгжил сүнсний мэдлэг хэр бол таны сүнсний насжилт хэр бол гэдээ асуухаар тэр хүн чинь магадгүй өөрөө архинд орсон гэл доктор профессор гэдэг айгүй мундаг мэдлэгтэй мөртлөө архинаас гарч чадахгүй хүмүүсийг би мэднэ те гайхдаг байсан байхгүй тэр үедээ ийм мундаг ах яагаад ингэ архинд орчтой юм болоо тийм их судалгаа хийжсэн юм бижээж яагаад ингэ чим болоо гэлгээл гайхдаг байсан одоо ойлгож байгаа байхгүй тэр хүн юу тохиолдод байсныг сүнсний сэрэлт байхгүй сүнсний хөгжил байхгүй сүнснийх араас явахгүй сүнс гэдэг зүйлийг олж мэдээгүй ойлгож одоо тусалж тордоогүй те тэгээ зүгээр эрдэм мэдлэг буюу тархаа хөгжүүлсэн махан бие огоорцсон бүр тоохо болцсон тэр махан бие нэг л амьдрах амьдрал юм чи уусан ч яадын эдсэн ч яадын те заваарсан ч яадын гэд явж байгаа байхгүй үгүй шүү бид нар нэг л амьдрахгүй шүү те дахиад зөндөө цаашаа аялал байгаа шүү тэгэхээр цэвэр цэнцгэр өөртөө гоё ингээд те хяналттай сахлаг баттай хичээл сэтгэлтэй хүнд бол тэрнийх нь боён хишиг орж ирээ шүү гэдгийг сануулах гадаа энэ өдөрт баярлаа цаг хором мөч бүрт баярлаа гэсэн мэн өдрөөс өдөрт ухаарлыг харилж өдөр болгонд дөрөвгөө тэмүүлж олон зүйлийг ухааруулж ухаарах гэж зүтгэж байна баярлаа хүндэлж харилдаг шүү гэсэн мэн ариун туя баярлаа за тэгээ та нар маань ингээд энэ яриаг ойлгож байна гэдэг чинь би бүр та нарыг хүндэлж харилмаар байгаа байхгүй юу цаг гаргаад хүлээгээд сонсоод ойлгоод мэдчихнэ гэдэг бол би та нартаа бүр хайртай шүү те энэ чинь бүр сонсох итгэл бүр төгс гэгэрсэн бурхан боддоо агшин хүртэл дүр төрхийг нь царай зүйг нь хэлсэн ярсныг нь муулдаг хүмүүс байдаг байхгүй юу муулах итгэл бүр ингээд хошин шог болгоод те клаб хауст ингээд хасаад оролгоо нэг лекц уншдаг байсан чинь нэг юм юу лээ шашны бурхан боддоо багш маш хэлний тиймэрхүү аягтай харна юуч бодохгүй орцсон чинь тэнд ингээ бүртээ багш муулаа суужсэнаа намайг өө энэ одоо нэг юу хараад ирлээ за одоо энийг юу гэх хэлээ мики нээчих мээчих гэл амар би бүр айсан ш нь хаягаад хүү ийм хүмүүс байна гэж өдөө гэж өдөө угасаал байгальтай гэж ойлгоол те за зөвхөн ингээ гараа явж байгаа байхгүй тэгэхээр тийм аимшигтай төгс гэгэрсэн тэр хүмүн чанарыг модлаа сууж гэнэ гэдэг бол та амтан төрдөөсө дүнжил хүн болоод л нэг л амьдрах амьдралд яатан хэнийг ч муусан хэнийг ч зовоосан хэнийг ч алсан яатан гэд явж гэнэ гэсэн тантай бол юу ярих вэ те а эсэргээр тэрнээс өөр төвшөнд очицсан хүмүүст бол үнэхээр ярмаар байн суумаар байн зөвлөлдмөр байн хуучилмаар байн те бүр ингэдэ эрдэм мэдлэгэ ширэлмэр байн ийм л зүйл байна За ингээд энерги ба чакра химих нэвтрүүлэх юм 44 дахь дугаар танартаа хүрлээ. Миний би энэ сэдвэр дахиад хитэн цагч ярьж чадна. Гэхдээ бид бүхний ингээд өнөөдрийн цаг бол ингээд болцсон нэг цаг болж байгаа учраас энийг та дахиад цааш нь унш. Дахиад судал. Дахиад өөрийнхөө бодол үзэл бодолтой холсвол тэгээд өөрийнхөө олж мэдчихэж байгаа тэр циклд оч. Дахиад ч өөр өнцгөөс нь ярьж болж байна тийм үү? За ингээд та нартаа гой комент өчж байгаа, гой цаг гаргаж байгаа та нартаа маш их баярлалаа. Тэгээ багшийнхан шалтгаангүй бэлсгэл, шалтгаанч хэрэг алга бид нарт бэлсгэл хийгээд те амар амгалан болоо инги тгий. Бид нар ч ямар шалтгаан алга. Энд чинь зүгээр л бидний хийх ёстой зүйл байна. Өглөө болгон шүдээ угаагаж гарах ёстой шиг л зүгээр л хий те. Тэгээ би тантай одоо өөр юу яаж ятгах уу гэдэг шиг зүгээр л хийж чадахгүй л дараа хий. Ямар ч гэсэн та хийзээ нэг цагт хийх нь тодорхой те. Ийм юм байна. Тэгээд дараагийн 7 өдрийнхаа даваа гарахт уулзцай. Тэгээд манай энэ монголчуудын ИП-н маань гоё засвар хийж байгаа юм байна. Би бас ИП-ндээ маш их баярлж байна. Орчноо гэрэлтүүлж байгаа юм байна. Орчноо гоё олгож байгаа юм байна. Засвар маань бол одоо дунд хэсэгт явж байгаа юм байна. Одоо бол энүүгээр ингээл янз бүрийн тавьсан ирээвэр хураавралтай байна. Тэгтээ дараа 7 өдөрт ирэхэд маш гоё алцсан байх юм байна. Тэгээд маш их баярлж байна. Талархаж байна. За тэгээд дараа 7 өдрийн даваа гарахта маш гоё гайхалтай зүйлээр уулзцай. Биологийн насандаа битгий хүлэгдээрэ 60-та 70-та гэж битгий суугаарэ. Ухамсарын насжилт чинь танд зөндөө олон зүйлийг мэдэх хэвээр санах хэвээр сануулж байгаа шүү. Өнөөдөр та амьдраад маргааш их хөөсөн чи яад юм бэ? Өөхийнхөө өмнө ч гэсэн нэг өдөр ч гэсэн нэг юм мэдээд, нэг юм сураад, нэг юм хийл та тий. Хүмүүстэй ярьдаг штэ. Аа маргааш өөхийн оронд одоо өнөөдөр яад юм гэж байгаа юм шиг үгүй байхгүй юу да. Нэг секундын дараа өөхөөсөн чи яад юм. Тэр нэг секундэ ч гэсэн ашиглая л та тий. Нэг секунд нэг хүнд нэг гоё үг хэлчихэ л та. Чи чадаг шүү гэд хэлчи. Тэгэхээр ингэж л гоё сургаалаа үлдээж, мэдлэгээ үлдээж, туршлагаа нэмж, улам илүү эрдэм мэдлэг, энерги улам цааш нь хөгжүүлж явахын төлөө бид нар чармаалт хичээл зүтгэл гаргаж баг зэрэг хурдаа намь.
оюун санааны тухайд тийм үү? За тэгээд энэ 7 оныг гоё ирчичтэй өнгөрүүлээрэ. Энэ 7 оныг бүрөөсөө ухамсарын насжилтаа тэг гоё залуу болгоё. Залуу хүн шиг ирчичтэй бай. Юманд яари сандрын дараагийн төрөл гэдгийг ойлгож мэдсэн хүн чинь илүү гоё утга учиртай сүнслэг хандэн штэ тэ. Би өгсөн ч дахиад дамдрна гэдгийг мэдчихэж байгаа хүн чинь үйлдэл болгоно аягүй чухал ихгүй. Таны түмэн зүлийн бодис садванаар тал талаас чи хараа сууж байгаа таныг хардаг тэнгэрүүд чинь тантай хамт байгаа хардаг тэнгэрүүд чинь таныг нэг юм мэдхэд нэг юм сурахад нэг юм ингээ ойлгоход маш их баярлаа дэмжиэд ингээд байж байгаа шүү. Тийм учраас энийг л хэдүүлээ олж мэдцгээе. За тэгээ дараа 7 хоногт уулзцаая. Багштай маш их талархаж байна. Бяцлал хийх юмс үзэгдлийг илүү ойлгох тусам хүмүүс таалагдхаа болж ирэх юм аа. Сайн ойлгохгүй байна аа багшаа энэ буруу юу гэсэн байна. За ингээд төвшин гэж байдаг юм аа. Сод цодол гэдэг хөө асуусан байна. Энэ асуултанд хариулчаад багш нь лайваа дуусая. За тэгдгийм аа бэлсгал хийдэм бэлсгал хийхээр ертөнцийн мөн чанарыг олж хардгийн олоод харахаар бүх хүмүүс саарл харагдаад өөрөө ганцхан нэг өнгөтэй болж байгаа юм шиг харагдаж эхэлдэг. Тэгээд ирэхээр нийгмээс өөрийгөө тусгаарлж эхэлдэг. Найз нөхдөөсөө чолдож эхэлдэг. Яхав доо нөөцөл бодол ингээд ойлголтын ялгаанууд гарч эхэлдэг. Хэсэг хугацааны дараа дахиад арай өгөхгүй дээ. Тэгвэл бүх юмнаас татгалзаад бүх хүнийг бүх хүнтэй харьцаад болчих хэвээр бол амьдрал чинь нэг л биш юм шүү. Ийм байх ёсгүй дээ гэж ойлгож эхэлдэг. Буцаад амьдралыгөө олж эхэлдэг. Тэгээд буцаад нөгөө хүмүүсээ харахаар оо эн чинь ийм үлийн үрээр явж байгаа юм байна. Оо энэ хүн чинь хөөрхи тийм төрлөөс дүнгиж гарсан юм байна. Оо энэ хүн чинь энэ төрөлдөө явж байгаа юм байна гэдэг ингээд ойлгож эхэлдэг. Тэгэхээр хүнийг үндсэн 7 өнгө гэж яддаг байхгүй дэлхий дээр. Үндсэн нэг л цагаан өнгө, нэг л хар өнгө гэж биш байхгүй. Бүхэл бүтэн 7 өнгө бидний амьдралыг уйлд сууж тэр 7 өнгнөөс завсрын маш олон өнгөнүүд 200 300 өнгө төрж байна. Тэгэхээр танд улаан, цагаан, шар, ногоон гэдэг тод тод өнгөнүүд байдагтай адилхан та энэ дэлхий дээр амьдарч байгаа олон төрлийн өнгийг ойлгох гэсэн. Тэгэхээр та ойлгох цаг ирнэ. Бислэглаа яг төвшин нэмээд ирэхээр нөгөө нэг хүмүүсийн чинь учир утгыг ойлгоод буцаад нөгөө хүмүүстэй нь ууртаатай нь ингэж харцсан юм байна. Харцсан байна. Өвчтөөтэй нь ингэж харцсан юм байна. Бүгд юу ч ойлгохгүй те тэнэг мангар байгаатай нь ингэж харцсан байна гэдгийг ойлгож эхэлнэ. Тэгэхээр зүгээрээ битгий санаа зов. Яг л зөв зам дээр явж байгаа юм байна л гэж хэлээ. Аа тэгэл ингээл төвшө ахих тосом өөр өөр болж эхэлнэ. Хаа хамгийн сүүлийн шат буюу ухаарл буюу гэгэрлийн үе шатанд очиод ирэхээр хүн яалтчгүй аглах хийд буюу энэ мөн энэ одоо мөнх бүсийн амьдралаас өөрөө холдоод аглах хийдэд очт юм уу, ууланд очт юм уу тодорхой цаг хугацаанд бислэгж ийж төс гэгэрлэг болж авдаг. Тэр бол яранг. Тэгэхээр бид нар дөнгөж эхэлж явах та нэг орчноос тасархна. А дөнгөж дуусхын алдад бас нэг орчноос тасархна. Ийм зүйл болох нэ гэдгийг л ойлгох хэрэгтэй. За ингээд энэ 7 өнгийг ирччтэй аз жаргалтай эрдэм мэдлэгээр дүүр нэг зүйлийг мэдсэн, сурсан, өөрийгөө хөгжүүлсэн 7 өнөг байлгаарэ гэж та бүхэндээ уриалмаар байна. А тэгээд ухамсарын насчилтан дээр анхаарч яг л өнөөдрөөс эхлээ 18-тай юм шиг ирччтэй баяр баясгалантай хөгжилтэй хөөртэй аз жаргалтай юманд ингээд шунжтэй дурлаж ингээд эрдэм мэдлэгээр араас би одоо сунж дурлан ихээр эд материал яриаггүй шүү те эрдмийн араас мэдлэгийн араас төвлөрлийн араас сэтгэлийн араас мөн чанарын араас дурлаж хайрлаж ингэж 7 өнөгийг өнгөрүүлээрэ гэж хэлээ. За тэгээ дараа 7 өнөг буюу энэ цаг мөчтөд аваа гарагийнхаа 11 цагаас уулзцай монголчуудын FM-д энэ одоо боломжийг болгосон одоо хонгороогчтой FM-ийн захирал хонгороогчтой монголчуудын FM-д маш их баярлалаа. Баяртай хайртай шүү. Дараа 7 өнөгт уулзцай. Аа багш нь өдөр завтаа болоод ирэхээр коментуудыг уншаад тодорхой хариулах хариулт бичсэн комент байвал хариулчаа. Одоо бол ингээд яриан дондор коментэнд хариулахаар айгүй урт болоод байдаг. За баяртай хайртай шүү. Дараа 7 өнөгт уулзцай.